За Германд яаж яана одоо хөл өмгөө байхгүй болсон. Бөө үйл амаа юм байна. Йоо амар. Ажилдаа болсон. Надад бол амар оо. Нэг хүн гудамжинд одоо ингээ хөвтчихлээ гэж бодъё. Тэр хүн ингээд согт байгаа мэдхгүй өвчтөө тэгээ ингээд мэдхгүй ингээ хөвтчихлээ гэж бодоход хажуугаар ингээ хүмүүс нь зүгээр л ингээл ерөөсө тоохгүй л өнгөрнө. Яагаад гэвэл энэ хүнийг хүсээгүй байхад нь би туслаад төв удчих юм болов гэсэн одоо тийм бодол төрөх байхгүй тэр хүнд. Чи би гээд бүр яа ингээд баг центр ингээд хувааж төлдөг гэх юм уу? Бүр экстрим тим юмнууд байдаг. Бүр босууд хоорондын харилцаанд хүртэл тийм байна. За сайн бацхан манай гэртээ арга цам подкастын Вэлжит нэг шинэ дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За тэгээ энэ удаа мөн ялгаагүй бид нэр Герман, Австрали, за тэгээ Япон, за би өөрөө Монгол болон Солонгосыг төлөөлөд ярьж байгаа. Манай Алтан Эрдэнэ манаас Америкийн төлөөлөл ингээд залуучууд маань холбогдсон байна. За бүгдээр өглөө өдөр оройн нэмэнд хүргье. За биндээ өдөр оройн нэмэнд хүргье. За тэгээд бид нар яг өмнө бол нэлээх оршилтой явж байсан. Энэ удаа шууд гол сэдв рүүгээ яриад явчих гэж бодож байна. Яг танилцуулах юм бол товчхон би дахиад хэлээ те Германд байдаг. Ер нь эсвэл яг товчхон нөгөө өмнөхийн үзег хүмүүсээж магадгүй өөрсдөө товчхон дахиад нэг танилцуулаад явчих. Багийнхаас. Тэсо самцано нэг бачуулан гэдэг Австрали улсад ирээд ингээ яйд жилдээ болж байгаа юм байна. Тарайхан. За. Одоо боход гэдэг. Намайг зулаа гэж дууддаг мөнх цол нэртэй Берлин хотоос Герман улсын Берлин хотоос холбогдож байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Нөмиртэн гэдэг. За Японы Нагано мужаас холбогдож байна. Японд ирээд одоо 7 дахь жилдээ амьдарч ажиллаж явж байна. За намайг Алтан Эрдэнэ гэдэг. Би Америкийн Чикаго хотод амьдардаг. 5 дахь жилдээ ажиллаж амьдарч байна. За намайг Чамбат би Монголд ирээд 2 дахь жилдээ байна. Солонгост 13-14 жил болсон байгаамаа. Манай зулаа юун дээр ажил дээр байгаа мөн үгүй юу? Үгүй ажил дээр байгаа юм шиг болгоцсон. Түүний өрөө. За. Бид нар өмнөх ярианыхаа төгсгөл болохоор дараагийн сэдв юу байх вэ гэж байгаа. Тэр нь тухайн улсын одоо хүмүүс ер нь харилцаа ирээд юм бэ те хүн хоорондын харилцааны онцлог байна. Гадаад хүмүүстэй яаж харилцаж байна. Өөрөөсөө бас дотроо яаж харилцаж байна гэдэг иймэрхүү сэдвүүдээр ярих гэж тохирсон байгаа тийм. Тэгэхээр шууд ер нь хитүүлээ яваад явчих. Одоо надад зүгээр харагдж байгаа нь гэх юм бол би зулаа багийн номоо тэгээд алтока гэдэг ихний их тэр ингэ явчих. За эхний хэлцэнд германчууд яг ямар хүмүүс байдаг вэ гэхээс илүүтэйгээр мэдээж улс орон болгонд зарим нь ааштай, зарим нь гоё ааштай, зарим нь расист, зарим нь расист биш гэх олон төрлийн хүмүүс байгаа шүү дээ. Гэтэ нэгдмэл яг үзэл бодол илүү германчуудыг тодорхойлдог зүйл гэх юм бол та нар бүгдээрээс мэдж байгаа цаг барьдаг. Цаг маш их барьдаг. Бусдын цагийг маш их хүндэлдэг. Тэрүүгээр шууд утгаараа одоо хүндлэл үзүүлж байна. Тэгээ хилсэн бол яг хилсэндээ хүрдэг. Тэгээд тэрнээс гадна айгүй тийм шулуухан шудраг хүмүүс үүдэг. Тэр нь хаяа ер нь бол яг ямар очтой вэ гэхээр хөвчлэн ярэ бүрийг үр дүнтэй, үр бүтээлтэй, үр төлбөрөө үр дүнтэй, үр бүтээлтэй байхыг айгүй их хэмнэлдэг. Тийм учраас ингээд одоо монголчууд ихээр гэр орны сайн байна уу, юу байна, хөөхтөн сайн уу, ахын сайн уу, эгчин сайн уу гэж байгаа л нэг яг ярих гэж байгаа сэдвүүрөө ажил руугаа очдог. За тэгдэг бол германчууд эсрэгээрээ ер нь бол за сайн уу гэж хэлээл тэгээд шууд ажиллаа яаж хэлдэг. Тэгээд цаг үлдэх юм бол мэдээж дараа нь сууж байгаа тухтай гэр бүл ч юм уу тий сайн сайхнаа хуваалцдаг. Тэгээд тэр нь зарим одоо улсын хүмүүст бол айгүй соёл сэтгэл бас төрүүлж болохоор ягаад гэвэл эднээс айгүй хаяа мэдрэмжгүй юм шиг сонио асуулт шууд амар асуучдаг. Одоо хэрвээ юу гэдэг би салцсан малцсан гэд нэг эрэхтэй ярьж хэллээ гэж бодоход өө чи уяа салцсан эдээ салцсан гэж шууд ингээл асуудаг гэх юм уу тий. Тэр нь ихтэй одоо тэр хүний ингээд яагаад салсан юу болсон тэр хүний ойлгох гээд байгаа даа биш зүгээр л яг тэр фактыг л мэдмээр байгаа. Хүн яг яагаад гэдгийг л зөвхөн мэдмээр байгаа. Ямар нэгэн дотроо юм бодоод ингээд нэг юм тэр хүнийг дүүнэх гээд байгаа даа биш. Тий. Эндээс контраст үүсгээд явчих би. Болно шүү. Тэг эсрэгээр ярих гээд байгаа байхгүй.
Тэгээ за манай Америкчууд одоо манайч байх те Америк хүмүүс бол эсвэргээрээ гэдэг одоо small talk гэж ярьдаг те. За ерөөсөө л тэгэл за нэг хүнтэй ингээл ярьлаа гэхэд чинь тэгэл гол сэдвээсээ бусад бүх зүйлийг ярина. Тийм тэгэл одоо цаг агаараас эхлүүлээл те ингээл ерөөсөө бүх юмыг ярина. Тэгэл нэг анх би ингээл ирчээд байж байгаа гот нөгөө эмэгтэйчүүд айгу хэцүү гэдэг ингээд амар хэм ярьдаг, амар чанга ярина. Тэг ингээ олон нийтийн газар байж хат ингээл ойрлол ороод ярина. Йоо ингээл за одоо ингээл ингэж хийхгүй болохгүй гэл ингээл ёо. Тэгэл нөгөө нэг одоо ингээл тойрол ингээл за тэгэл ингээл бүх ингээл байж болох хамгийн сайхан бүх зүйлийг ярьж хамгийн сүлд нь муу мэдэрэг ордог юм те. Ерөөсөө тийм муу мэдээдээ бол Америкчууд ерөөсөө өгөхгүй. Ажлаас халах гэсэн ч гэсэнтэй чиний бүх ажиллаж исэн сайн бүх зүйлсийг ярина те. Тэгж чаад. Тэгтээ халахаар боллоо. Тэр шиг ер нь бол айгүйх small talkтэй тэгээд амар ингээд жоохон fake хүмүүс гэж одоо хүмүүс бол яриад идэх те. Одоо ингээд шал худлаа инээдэг, худлаагаасаа ингээд реакц үзүүлдэг ч юм уу. А тэрийг бол би бол хувьдаа харахтаа л худлаа гэж бол хардггүй. Ер нь бол ингээд нөгөө хүнд сайхан сэтгэл төрүүлэхийн тулд яг анх ирээд бол би бол ингээд ёо ингээд би бүр энерги ингээд зарцуулаад ажил шиг ингээд байдаг гэсэн. За одоо ингээд амар ингээд ирэхгүй болохгүй гэл тээ. Тэгстэй одоо би бол яаж харж байна гэхээр тэр бол бас нэг соёл юм байна. Ягаад гэвэл чи өнөөдөр одоо ингээд жишээ нь ингээд ууртай байлаа гэх тэр хүн дээр очиж тэрийг наах ёсгүй байхгүй тий. Тэр хүн бол тэрийг авах ирэхгүй байхгүй. Тэгэнгүүт найсал хандах хэрэгтэй бид нар бие биендээ айл болох чадхаараа тий спортлоод тэгээд ингээд инээгээд ингээд шал өөр small talk яриад ингэж байгаа нь бол надад бол илүү нөгөө нэг одоо харахаар бус хүмүүсийг хөндлөөд байна уу гэж хараад байна. Илүү одоо нөгөө нэг тэр хүнийг яаж тухтай байлгах уу тий яаж ингээд юу гэдэг одоо хэрэг ингээд муу зүйл ингээд ярих чагаад байсан ч гэсэн яаж ингээд эвтийхэн тэрийг ярих уу шууд одоо ингээд пүлгээ ингэчихгүй те яаж ингээ одоо ингээд смут болох уу гэдэг маягаараа яриад тэгээд одоо өөр хүнд ингээ фейк ч гэсэн энийгээд бодомжинд явахаар ингээ бүх хүмүүс инээ ер нь тэгээ нөгөө кинонд гардаг шиг л тэгдэг тэгэнгүүт би ингээ эхлээ боддог сахгүй бас ёо ингээл ядаргаатай тий заавал одоо ингээ заа урдаас нэг хүн ирж инехгүй л болохгүй тэгээд Тэ одоо тэр бол тэ зарим хүмүүсийн бас өдрийг одоо гэлтүүлчих болно тэ тэр хүнд одоо ямар ингээд зүйл тохиолдож явж байгааг мэдэхгүй учраас тэрийг бол одоо би бол сайн зүйл юм байна гэдэг талаас нь хардаг болсон нэг худлаа жүжиглээд байгаа гэдгээр юм шүү дээ. Айгу эерэг болсон биз дээ. Зэ. Орчин даасаад өмнөх дугаар дээр ярьж хахад Америкт юу манай энэ Австрали юу айгу таарад байлаа. Юу сая харилцааны үйлчлэгийн соёлыг ярьсан да тэр үү? Гэхдээ үйлчлэгийн соёл бол амар өөр байсан шүү дээ. Юун дээр үлээ би бас сая бүр ярьж хахад нь бодоод олсонгүй. Тэгээд сая ингээ яг нөгөө Алтикаг ярьж байгааг сонсохоор бас энчээ байдаг хүмүүстэй австралчуудтай бас айгу юу төстэй л байна л та. Яг нэг тийм яг нэг фейк гэдэг тийм нэг арай хуурамч гэдэг байгаа юм шиг нэг худлаа инээдэг гэлээдэг. Энд чинь бол австралчууд бол бас яг тиймэрхүү. Тэгээ нөгөө австралчуудын бас нөгөө хүн хоорондын харилцааг ойлгоход одоо хамгийн чухал зүйл нь нөгөө бүхэн эргэтгэж байх ёстой. Тэрийг л одоо айгүй их одоо чухалчилдаг гэх юм уу дараа зэрэгч байсан те ядуу хүнч байсан баян хүнч байсан ч гэсэн одоо хоорондоо одоо яг л үе юм шиг харьцах ёстой. Тэрэн дээр одоо австралчууд айгүй их чухалчилж үздэг ийм хүмүүс байдаг. Тэгээд энэ ч байгаа австралчуудын хувьд бол яг анх ирээд харьцаад эхлэхэд бол нэг жоохон дээрэнгүүч юм шиг те одоо нэг тийм жоохон үл хүндэлсэн юм шиг ингээд анхны сэтгэл бол ер нь бол жоохон эвгүй хандлагатай байдаг. Тэгээ харин яг танилцаад ингээд цаашдаа нөхөрлөөд ч юм ингээд хамт удаан ажиллаад ирэхлээр яг нөгөө хүнийгээ илүү ойлгоод энэ ч нугасаа ийм зантай хүн юм биш үү? Ер нь иймэрхүү характертай хүн биш үү? Наач нь соёлын ялгаанаас л шалтгаалаад байгаа юм л та. Одоо нөгөө Аз соёл, дээрээс нь Европ соёл юм уу, Австрали соёл гэхлээр соёлын ялгаанаас хамаарал яг иймэрхүү зүйл харагдаад байдаг. Түүнээс бол яг ярьж байгаа дөр бол Герман хүмүүс шиг бол Австрали хүмүүс бол биш. Харин Америк хүмүүст бол бас нэлээд төстэй дөө.
ийм байна л гэж бол би одоо харлаа. Яг нэг өмнөх дугаар дээр байсан шүү дээ. Яг нэг систем бус гэрээтсэн. Яг тэр ялшаа одоо бас яваад их шиг байна л та. Яста гоё юм аа. Яста гоё санагдаа. Ерөөсөө яриануудыг сонсохоор. Ер нь ингээ яриа сонсон Япончууд хооронд бол харьцдаг юм байна. Тэгэж үүдэлсэнд бол хөрх юм байна. За Германы одоо нэг амар шулуухан гэж хэлсэн шүү дээ. Хэлэх юмаа хэлцдэг. За Япончууд болохоор яг эсэргээрээ ерөөсөө шулуухан биш. Хэлэх зүйлсөө баг хэлэхгүй. Яг ингээд хэлхимээр байгаа зүйлийнхээ баг эсэргийг хэлж ич нөгөө хүндээ илүү ойлгуулах ч юм уу те. Шууд ингээд тэр хүний ингээд эмзэг сэдв рүү хизээш орохгүй, шууд хэлмээр байгаа зүйлийг хэллээ тэр хүний гомдоо гэсэн зүйл байхгүй. Айгүй их бодож ич ингээ маш хүндэтгэлтэйгээр хэлдэг. За тэгээ ерөнхийдөө харилцаа нь маш хүндэтгэлийн хэлбэртэйгээр бүх харилцаа яв гэж хэлж болно. За тэгээд ерөнхий ингээ хэлнэ өөрөө ингээ бүр ингээ дотроо бүр ингээ баг хидэн төвшин гэж хуваагдчихад байдаг байхгүй юу? Тэгээд шинэ одоо ганцхан үг байлаа. За ёрошку гэдэг үгийг найзууд хоорондоо хэрэглэлээ. За ёрошку онигаишимас, ёрошку онигаи иташимас, ёрошку онигаоши агимас гэдэг чи ганцхан үгэн дээр ийм дөрвөн төрлөөр гэдэг хэлдэг. За тэгээ хинтээ харьцаасаа шалтгаалаад одоо бүх үгийг ингэж ерөнхийдөө бодож дүгнж одоо ингэж харьцнаа гэсэн болж байгаа. Монголчууд аяа ингэж нэгэндээ амир нэг төв бодох гэдэг шүү дээ. Тэгэхэд Японд болохоор яг эсэргээр ерөөсөө төв бодохгүй байна. Гэтэ энэ хитрхи ингээд бүр арай л амир хитрхи л болсон юм шиг надад ингээд санагддаг байхгүй юу? Жишээ нь одоо ингээд нэг хүн гудамжинд одоо ингээд хөвтчихлээ гэж бодъё. Тэр хүн ингээд согт байгаа мэдхгүй, эсвэл өвчнөөсөө мэдхгүй, өвчтөө тэгээ ингээд мэдхгүй ингээд хөвтчихлээ гэж бодоход хажуугаар ингээд хүмүүс нь зүгээр л ингээд ерөөсө тоохгүй л өнгөрнө. Яагаад гэвэл энэ хүнийг хүсээгүй байхад нь би туслаад төв удчих юм болов уу гэсэн одоо тийм бодол төрөх байхгүй тэр хүнд. Энэ ингээд сонсоод эсвэл бас надад ингээд анх амар санагдаж хэцүү юм шүү. Нөгөө нэг хөвтөж байгаа хүн ч гэсэн бусадтай төв удахгүй тулд асуухгүй юм шүү. Асуухгүй тий. Нөгөө хөвтөж байгаа хүн ч гэсэн за би хэцүү байж надад би тэр хүнд одоо ингээд ажилтаа төв удчих болохоор би ингээд асууж чадахгүй. Ерөөсө хоёр талдаа би биндээ төв бодчихна гэсээр гад ерөөсө юм гуйж чаддгүй юм уу би бинээсээ асууж чадахгүй гуйж чадахгүй яг гадаад хүмүүс бид нар бол мэдгүй чадахгүй зүйл их болохоор зөндөө их юм асууж ярьчихгүй юм. Гэтэ японочууд хоорондын харилцааг бодоход ер нь нэгнээсээ юм гуйх тал дээр айгу маргахан гэх юм уу. За тэгээд сэтгэл хөдлөлөө мэдээж ерөөсө шууд илэрхийлбэ. Би бол Японд ингээд ирээд одоо ууралж байгаа хүнийг харж байгаагүй. Зодон болбор байхгүй нэ. Хүний биед хүрэх хуулиараа хориод тахгүй. Тэгэхээр ерөөсөө зодон болохгүй. За тэгээд ингээд хүний биед хэн төрүүлж хүрч ийн тэр нь буруутан болно. Жишээ нь эрэгтэй эмэгтэй хүн хоёр хэрэлтлээ. Эмэгтэй нь өөр нь хүрээд эрэгтэйдээ гараа хүрэхэд тэр эмэгтэйнийг буруулдаг байхгүй. Дөрөв нь угаасаа тийм. Тэгээ ингээд ерөөсөө ууралж байгаа хүн байхгүй. Тийм болохоор тухайн тэр хүний юу бодож санаж байгааг ойлгох ямар ч боломжгүй. Бүгд ингээд маш сайхан харьцтай, маш сайхан харилцсан, үнэхээр хүндэтгэлтэй харьцсан, ерөөс ингээд бүгд л маш гоё харьцтай л юм шиг санагдана. Гэхдээ яг тэр хүн цаана уурлаад ийн үү, надад дургу байгаад ийн үү, намайг үзий ядаад ийн үү юм те тэрийг ерөөсө таах ямар ч боломжгүй байдаг. Тэгэхээр яг ингээд жинхэнэ хүн хоорондын амьд харилцаа ерөөдөө байхгүй юм шиг байна. Ерөөсөө тийм санагдаад байдаг. Тэр юу үнэн нөгөө метро юм автобусанд настай хүнд суудал тавьж гол ууралдаг гэдэг тэр үнэн үү? Тийм тэр чинь яг нүг японочууд чинь хөгшин эмээ өнөр ч гэсэн өөрийгөө ингээ хөгшин гэж мэдэрмээргүй байдаг болохоор ерөөдөө ингээд стил өөрийгөө залуу гэж одоо мэдэрдэг тиймэрхүү эмээ өнөр нь намайг яасан гэж ингэж хөгшин гэж үзээд байгаа. Надад ерөөсөө суух хэрэгцээ байхгүй болохоор хэрэггүй гэж боддог тийм хүмүүс байвал л тэгж хүлээж байгаа. Асуугаагүй байхад нь яц. Асууж төвөгдсөн гэж байна. Тэр та хэдийг сайн ажигласан чинь шууд
тухайн улсын онцлогуд бас айгүй шууд баг танараас харагдаад байгаа юм шиг. Эхлээ сая зулаа орж ирэл нөгөө японочууд биш германчууд айгүй ажил хэрэгжсэн чинь за гол юмнууд руу шууд яриг гэлөө тэгэнгүүт шууд алтоко болгонгууд ингээд шууд яг тэр үеийнхаа юм дээр шууд орж ирэл яриач гэдэг юм. Тиймэрхүү онцлогуд бас байгаад байна үгүй. За би солонгосыг солонгосыг яг юу яри. Гэхдээ яг зарим талаараа зүгээр мэдээж миний харж байгаа л үнсэг тийм хүмүүс өөрөөр бас харж магадгүй. Би яг солонгосыг болохоор бас тэгж боддог юм. Одоо нийгэм одоо бусад хүмүүстэйгээ зохицож амьдрах тал дээр нэлээд тийм одоо заавал шахаж шаарддаг. Ер нь тиймэрхүү зүйлүүд нэлээд байгаад идэг. Тэр утгаараа одоо үйлчлэгийн соёл гэдэг юм уу те бусад хүмүүс төвгөдөхгүй гэдэг иймэрхүү зүйлүүд нь бол яг Япон шиг ингээд цаанаасаа шаардагддаг учраас одоо гадаа гараад явж байхад бол одоо энийгээд мэдлээд ч юм уу те тэгээд үйлчлүүлж байгаа газраа бол аятайхан харьцаад тэр бол яг бүгд айгүй их байгаад байдаг. Гэхдээ нөгөө байгууллага ч юм уу тийм юу газруудад болохоор илүү саяын илдэг шиг тийм хувийн юмнууд бол нэлээд асуун. Тэгээд ялангуяа одоо хоорондоо зохицохыг нэлээд шаарддаг юм бол одоо ажлын дараа тэр хэшиг гэл идэж уух ч юм уу тиймэрхүү юмдаа бол заавал оролцохыг шаарддаг ч юм уу. Ер нь нэг жоохон тиймэрхүү зүйлүүд их ажиглагдаад байдаг. Тэгээд нөгөө хүүхдүүдтэй цэцэрлэгт яваад ирэхэд манай хүүхдсэн цэцэрлэгт явахад хамгийн түрүүнд зааж яасан юм ингээд гидснийхээ урд гараа барьж агаад одоо 90 градус байна үү ингээд бүхийгээд мэдчлэхийг бол зааж яасан. Тэгэхээр ямар ч байсан хүнтэй ингээд таарлаа гэхэд ихний ээлжинд бол маш сайн мэдлээд маш сайн ингээд соёлтой харьцах ийм суур бол ингээд цаанаасаа нийгмээсээ шаардагдаад явцдаг. Зүгээр энгийн харилцаан дээр бол яг зүгээр тийм хувийн юм руу бол ороо явцдаг. Тэгээ надад бас зүгээр тийм сонирхолтой ч гэдэг юм уу тийм санагддаг юм болохоор юуны солонгос хүмүүс маш их тийм хоол ягаад чи ярьдаг. Одоо өглөө ирэл за өдрийн хоол идүүлээ юу идэх үү? Орой хоол юу идэх үү гэл ингээ хоол ингээл юунаас баг өдрийн хоолоо иж дуусаагүй байж оройныхоо хоолыг яриад ч юм уу тийм. Тэгээд дээр нь яг би биентэйгээ зохицож тийм байх ёстой учраас одоо цуг хоол идцгэлээ гэхэд яг албан тушаал тий одоо өндөр хүмүүс эхлээд савхандаа үрдэг гэх тиймэрхүү юм байгаад идэг. Тэгээд та нараас мэдэх байхтай архи ухтаа ингээд буруу хардаг ч юм уу тиймэрхүү зүйлүүд харагдаад идэг. Тэгээд дээр нь цуг хоололцоод одоо төрүүлээд бусд нь дуусаагүй байхад ч юм уу тий баг босч явахгүй хүлээгээд тэгж одоо бид нэр тэрийг бол Монголд бол ялгааг маш сайн мэддэг байхгүй дуусан гутаал гараа явцдаг эсвэл Монгол хүмүүс цуг байхаараа гарч тамхиад татхаа гараа явцдаг солонгос хүмүүс бол яг хэрвээ төрүүлж яхаар бол зүгөөрөө төрүүлээд ингээд яачих юм эсвэл нөгөөх нь өөрөө санаа зовоод би жоохон ингээд өнөөдөр 50 ч гэдэг юм эсвэл жоохон юу яагаад байна төрүүлээ босчээж болно шүү ч гэдэг юм нэг тиймэрхүү байдлаар бас нэг багийн одоо юу ажиллагаа хийх гээд байгаа юм л да. Тэгээ одоо бид нэр сакс тоглоход хүртэл яг тиймэрхүү юмуд мэдрэгддэг байхгүй. Одоо цуг тоглож байгаа л одоо би өөрөө жишээ нь ингээд одоо юу гэдгийг нөгөө хүн дээр алдаа гаргалаа. Монголчууд бол би гэхдээ өөсөө алдаа байсан алдаа авъя гэж яхад нөгөөдөл нь баг хөрснө хүрээгүй байж уучлаарай гэж бөмбөгөө өгөөл би энэ баг бөмбөгөө ингээ өгөх гээд нэг тиймэрхүү ингээд юмнууд нэлээд ажиглагдаад байдаг. Тэгэхээр ер нь бол зүгээр ямар ч байсан нэг цаанаасаа шаарддаг тэр юмнуудыг бол маш их дагдаг. Гэхдээ эсвэргээр нэг хуучин цуснд нь гэдэг юм уу байсан юмнууд хувийн юм одоо ялангуяа настай хүмүүс энэ төр бол маш их яриасаг юм асуух дуртай. Тэгээ эмэгтэй хүмүүс гэсэн энэ хувийн амьдралыг маш их асууна. Тэгэхээр нэг тиймэрхүү хоёр тийм нэг юмны зааган дээр байгаа даа шиг тэгээ санагддаг шүү дээ. Яг одоо та нарын байгаа улс дээр ингээд за хамгийн сайн найз ч юм уу те скол бол ер нь зүгээр тийм сэтгэл үлдээс нь яг тиймэрхүү хүмүүс тиймэрхүү үйлчлүүд нь юу байдаг бол одоо мэдээж тухайн улсад очиод хүмүүстэй янз бүрийн хүмүүсээ уулзаал яваад эхлэв штэ тэгэнгүүт зарим одоо хүмүүс илүү ингээд одоо хүртэл сэтгэл чинь хамгийн түрүүнд орж ирж байгаа ч юм уу те ямар үйлдэл нь ямар зүйл нь тийм байсан бол тийм бас тэр чинь болохоор ажиллаас авахгүй юу манай хамгийн сайн Америк найз маань нэг ажил дээр байгаа л тэгэл бид нар чи ерөөсөө тэгэл нэг ажилд очиод бол ямар ч нөгөө хаалт байхгүй. Тэгээ шууд адууд бол одоо Америкчууд нэг юм нь бол ерөөсөө нууц гэж юм байхгүй. За ингээл ажил дээр нэг охин ороод ирлээ те тэгэнгүүт ингээл аюу гоё ингээл уруул ингээл филлер хийлгцээ охин ороод ирлээ. За чи эмчийнхээ нэрийг өг те аль эмнэлэг тавьчихдгөө хаана хийлгдэг хэдэн миллиграм хийлгсэн гэл ингээл бүх юм энэ ер нь асууна. Тэгээд тэр охин ер нь хэлж байхгүй. За тэр эмч ингээ үзээд өөрөө хэлхнээ. Тэгээ ингээ чамд одоо 5 мг юм уу 10 мг юм уу тэгээд хийхгүй гэдэг ч гэсэн өөрөө хэлнэ. Дөө хамаагүй чамд хэд орсон тэгэл ерөөсөө. Тэгээд тэр чинь очил зүгээр хийлгмээрэн гэл тэгэл ерөнхийдөө бол эхлэн гэсэн үг. Тэгэл ер нь бол маш нөгөө нэг
нээлттэйгээсээ болж одоо би нээлттэй байвал тийм хүмүүстэй нийлнэ гэсэн үг байхгүй юу? Би ингээд тийм өөрөөрөө байгаад би Монгол шүү гэдээ ах юм бол ер нь бол тоохгүй хай чин Америкчууд бол ер нь бол тэгж нэг хата бодоод байдаг ч хүмүүс биш. Тэр найз маань болохоор айгу нөгөө нэг тусархаг тэгээ надад бас нөгөө нэг анх нөгөө орж исэн учраас нөгөө нэг музей эсэн манай ажил. Тэгээд мэдгүй зүйл их байсан учраас заалгаж нөгөө нэг намайг дааж явсаар байгаа сүултээ тэгээд ажлаас гадуур хангаут хийдэг болоо. Тэгээд найзууд болсон. Америк гэдэг нь юун дээр гардаг вэ гэхээр ер нь бол тэгэл хоолунд хийхгүй те. Ер нь айгүй тийм эрхчлөөтэй тийм одоо байдлаараа гардаг. Тэгээ миний юун туртайсэн гэхээр нөгөө нэг илүү Монгол маягийн те одоо бүх хоолыг гэртээ хийх хэвээр гэрээ цэвэрхэн байлгах хэвээр үргэлж одоо те одоо энэ тийх хэвээр энэ ингэх хэвээр гэдэг нөгөө нэг Монгол хүний одоо эмэгтэй хүний зам биш те одоо заавал 7 ногт нэг лондри хийх хэвээр ч гэдэг юм те ингээд тэр мэрийг маань ингээ гайхаад ингээд яагаад гисээр агаад тэгэл ер нь найзууд хэлсэн да. Айн чанар бол ихтэй. Тэгээд би бас бодлоо л доо. Гэсэн чинь манай Монгол залуучууд би ч одоо миний одоо ажиллаж байгаа газар бол одоо олон орны залуучууд байдаг. Дан залуучууд ер нь их нь Азиуд ч байгаа, Европууд ч байгаа, Австраличууд ч байгаа, Ирланд янз бүрийн хүмүүс байгаа. Тэгээ Монгол залуучуудын бусад залуучуудыг өөртөө одоо ингээд татдаг. Монгол залуучууд яг ч миний бодлоор ингээд бусад орны залуучуудаа ингээд аюу амархан ойлголцоод найзууд болчиход байдаг байхгүй. Ер нь ямар ч орны байсан хүмүүстэй. Тэгээд ингээд бодоод ирсэн чинь яагаад ингэдэгсэн чинь манай Монгол залуучууд тийм худлаа дүр эсэгдгүүл юм байна л да. Яг олонний дунд бол яг худлаа дүр эсэгдэг хүмүүс байгаа л та. Худлаа дүр юусоо эсэгдгүү. Тэгээд одоо яг нөгөө нэг өчнөө том болсон ч гэсэн одоо 30 гарцсан 40 гарцсан ч гэсэн одоо яг л харьцаж байгаа нь бол яг л нэг 10 хэдтэй хүүхдүүд чи 20 хэдтэй хүүхдүүд чигээр нөгөө нэг найзууд болоод бие бинийгээ илүү таньдаг болоод ирэхлээр бүр одоо нөгөө тэр зүйлд нь илүү лавшраа тэгээ нөгөө худлаа дүр эсэгдгүү. Тэр зам нь одоо бусад хүмүүсийг бас айгүй их татдсан болов гэж бодсон. Тэгээд саяхан бас яг миний ажил дээр нэг гарсан ямар сая яг яалаа л та. Хамгийн түрүүнд толгойд бууж шин л та. Нэг Либан залуу байдаг байхгүй. Тэр Либан залуу биднэр дээр хурж ирэл. Би бол Монгол залуучуудад хайртай. Монгол залуучууд бол хэлсэндээ байдаг ир хүмүүс байдаг. Би бол расист бишээ. Гэтэ би бол Итали, Испани, Irish-ууд бол би дургүй гэж шууд тийчээсэн. Хажууд нь бол яг бид нар бүгдээрээ хамт ажиллаа байж байгаа шүү дээ. Тэр Итали, Испани, Ирландууд хамт ажиллаж байгаа байхгүй. Бид нар бүгдээрээ хамт ажиллаж байгаа. Тэгж яах тэр Либан залуу хурж ирэл. Би бол расист биш. Гэхдээ бол би та нарт дургүй. Та нар бол фейк хүмүүс. Монгол залуучууд бол тэгдэг гэл. Одоо ингээл удаагуудыг манай ажлын яг Ози залуу малуу бас их тийм байгаа байхгүй. Хамгийн анх надад ингээл хамгийн анхны сэтгэл бол надад айгүй тийм эвгүй сэтгэл төрүүлж исэн. Тэр залуу тэгээд нэг тийм нэг амин хуваа хичээсэн юм шиг нэг тийм сонин дээрэнгүү юм шиг байгаадсан. Одоо бол тэр бол миний одоо сайн найзуудын нэг л дээ. Ингээ бодохоор нэг соёлын ялгаанаасаа болоод яг нэг тийм иймэрхүү зөрүүнүүд гараад явагдсан билээ. Тэгээ манай Монгол залуучуудын хувьд бол бас нэг давуу тал нь бол тэр юм болов. Тэсээ Ози гэж Австрали хүний хэлж гэнэ үү? Тийм Австрали хүний мэдгүй юм ахаар зүгээр тодорхой цаанаачлаа. Тэгээд Австрали ч уугуул гэдэг нэг Ози хүмүүс гэж хэлдэг байхгүй. Яг ингэж бодглоо. Тийм. Энд болохоор бас нөгөө нэг клуб нийгэмлэг төрийн бус байгууллагууд бүр маш ихтэй. Бүр бүх сэдвэр. Тэгээд тэрийг усаас бас аягүй сайн дэмжиж өгдөг одоо жишээлбэл татвараар чөлөөлөгддөг ч юм уу эсвэл зарим байгууллагууд тэр нийгэмлэгийн ажил хийж ивэл ажлын 7 хоногийн 2 цагийн одоо тэрэндээ зарцуулж олон цалинтайгаар гэх мэтчлэн ч юм уу тий нэлийн том байгууллагууд ч тий энгийн байгууллагуудаас биш. Тэгээд тэр мөрнөөсөө болоод ч юм уу бас хүмүүсний асуудлаар дийдэгдгүү ч юм уу тэгээд илүү жоохон хоббигоороо хүмүүс бинийг оолж харилцаж тэрнээсээ ингээд цаашаа одоо найз нөхөд болоод ингээд явдаг. За Японы хувьд болохоор яг найз нөхдийн хувьд яривал яг ингээд Японд амьдардаг монголчууд маань ингээд Япон хүнтэй найз болж чадахгүй байна гэсэн ерөөхдөө тийм ойлголт маш явдаг. Тэгэл одоо яг ингээд би ил ганцаараа болохгүй байгаа юм бахтаа гэж ингээд яг тэгж боддог хүмүүс зөндөө байдаг гэж аахгүй. Би яг тэгж ингээд бодоод ингэж ирсэн. Тэгсэн чинь ерөөсөө ихэнх нь тийм бодолтой байгаад идэг.
тэрнийх нь ингээ учир нь ингээ би ингээ бодоод байнгут яг ингээ монголчууд бүр ингээ чин сэтгэлээсээ аягүй гой хоорондоо дотн найзалж яг чаддаг санагдахгүй тий. Ингээ хамаг юм яриад л ингээл аягүй гой ингээ харьцдаг бол Японд угаасаа тэгж чин сэтгэлээсээ угаасаа харьцдаг байдаг шүү дээ. Нэг өөрийнхөө сэтгэл хөдлөлийг гаргаж чадахгүй байгаа болохоор өөрийнхөө юм ингээд гаргаж ярьдаггүй. Тэгээ ингээд хувийн юмаа ингээд би чинь одоо гоё яриад найз нөхдөөс ингээд гоё юм сонсоод надад зөвлөгөө өгөөд тэгээ ингээд би хувийн юмаа ярьсан чинь тэр хүн ч гэсэн гоё хувийн юмаа яриад бид нар ингээд гоё дотн найзад олно гэсэн одоо ингээд сэтгэлгээ бас байгаа шүү дээ. Тэгэнгүүт ингээд би ингээд ярьчдаг. Тэгэнгүүт би ярьснараа эсэргээрээ зүйлээ би тэнэг хүн болол үлдчихдэггүй юу? Манай бусад японочдод ярихгүй шүү дээ. Өөрөөсөө ярих хувийн юм ярихгүй юм чинь ярихгүй. Тэгээ ингээд эсэргээрээ би ингээд ярьснараа өөстэй амир гээд би ингээд шал мангар байдалд ороод үлддэг ч юм уу тийм болохоор яг нэг монголчуудын хүсээд идэг яг тийм зан чанартай зан чанар бас японочдод байхгүй болохоор япон хүнтэй найз болно гэдэг айгуу тийм боломжгүй юм шиг санагдаад байна. Тэгээ ингээд японочдод хоорондоо ч гэсэн ингээд сайн найзууд дуу гингүүд яг л хил хязгаараа бүр маш сайн тогтоодог яг тийм л найз нөхөрлөл байдаг юм шиг санагдаад тийм. Тэгэхээр ингээд яг ингээд олон улс доторх тийм амар гоё дотн найз нөхөд болох юм бол хэцүү. Тэгээ ялангуяа би одоо ингээд миний ажилладаг газар би ганцаархнаа гадаад хүн. Тэгээ ингээд бүс нь бүгд ингээд Япон хүмүүс байхгүй юу. Тэнгүүд ингээд бас хэцүү. Тэгээ ингээд миний ингээд яг Японд байгаа сайн найз гэвэл яг ингээд Вьетнам найз ч юм уу яг ингээд гадаад найзууд л яг ингээд байгаад байдаг. Яг ингээд ажил дээр ингээд Япон найзуудтайгаа ингээд байна л да байна. Гэтэ ингээд ерөөсөө яг нэг гоё бас нэг яриа таардгүй ч юм уу яг нэг тийм байгаад тийм. Ааха. Энд болохоор найз Герман яг найз гэхээр бол надаа ягаад чи надаас илүү жоохон ахмын насны хүмүүстэй би илүү найзлт юм бэлээ. Яг хувь хүн дээрч бас байж магадгүй л дээ. Гэтэ ингээд ихэнх ингээд монголчууд монгол community-ийнхаа хүмүүстэй ярихаар илүү жоохон хөнгөн яриа ихний хэлжинд аягүй их болдог. А германчуудтайгаа илүү ярихаар шууд ингээд сэтгэлээ бодлцдаг гэх юм уу? Одоо ингээд тэрийг ихтэй би хэлний ялгаан дээр юм болов уу гэж бас шууд бодоод тийм. Монголчууд ч сайн байна уу, юу байна? Сонь сайхан юу байна гэж асууж байгаа ш. Тэгэхээр ч одоо юу болж өнгөрсөн, ямар үйл явдал болсон гэдэг юм л асуугаад байна штэ. А герман хэлэн дээр болохоор одоо яг англи хэл шиг how are you гэж асууж байгаа вигид яг л. Тэгэнгүүт шууд утгаараа тухайн хүний биеийн байдал, сэтгэлийн амар амгалан жоох ингээд асуугаад идэх байхгүй юу? Тэгэнгүүт шууд энэ асуултаар яриа хэлж байгаа юм чинь тэгэл яг дотны хүн байвал шууд жоохон хэцүү байна. Яагаад гэвэл тэр асуудал байна, энэ асуудал байна гэл. Тэгээ шууд ингээл deep talk болоод эхэлдэг. Тэгээ тэр нь айгу бас нэг юм дараа нь ингээд ярьсны дараа ямар үр дүнтэй юм шиг ингээ нэг жоохон сэтгэлээ бодлоо шууд ярьчихад герман монголчуудтай яг ярихаа нэг жоохон тийм байд юм шиг. Монголчуудтай бол илүү жоохон халж ийж, хоол идчихэж, дахиад нэг жоохон одоо тий ууд сууж удаг ч юм уу. Тэгжиж яг тэр ярианууд өрнөдөг бол герман найзуудтайгаа болохоор би илүүтэйгээр шууд яг тэр сэдв рүүгөө ороод айгуу тийм дотн илүү тийм сэтгэлээ уудалсан ярианууд үүсдэг юм шиг санагдаад идэв. Яг хувь хүнээсээ шалтгаалсандаа илүү биш. Миний бодлоор ярианы тэр соёл маялаасаа би илэрхийлэхэд одоо мэдрэмжээ илэрхийлэхэд ч гэсэн германаар илүү надаа амархан байдаг гэх юм уу. Тийм ялгаа байдаг. Би зулаатай адилхан яг зүгээр юун дээр солонгос ер нь арай дотн байсан хүмүүсээ бодохоор жоохон дээшээ байгаад байдаг байхгүй. А гэхдээ энэ нь болохоор солонгосынх болохоор өөрөөсөө бас насны ялгаа гэдэг юм дээр нэг насны зөрүүтэй явал асууж агаад чи хэд оных вэ гэж тэгэл нэг насны зөрүүтэй юм бол би ах юм байна, би их юм байна гэд нэг иймэрхүү насны ялгаа гаргаа явцдаг. Тэр нь нэлээд бас нийгэмд чухал байр суурь байдаг болохоор миний хувьд ягаад дээшээ хүмүүстэй илүү тохироод байна гэхээр яг дээд нас надаас ах хүмүүс болохоор 20-д очиж байхад ер нь ингээд надад илүү зааж зөвлөөд ч юм уу эсвэл одоо цуг ядаж ууж идлээ ч гэсэн нэг ах нар нь ингээд мөнгө төлөөд ч юм уу нэг арай ингээд халамжлах талын тийм юм байгаад байдаг. Тийм юм чи ахуд болохоор илүү амархан байгаад байгаа байхгүй юу? Би ямар нэгэн байдлаар өөрөө гадаад ч гэдэг юм уу дүүч гэдэг юм ингээд арай сул талаа хүлэнсэрч байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг үеийнхэнтэй бол яг их сургууль мургуул дээр ингээл яг нөгөө хамаагүй байчаад доошоо үеийнхэнтэй бол би яг нөгөө яг тэдний ах нар нь ингэж халамжилдаг шиг тийм юм сайн бас чаддгүй. Одоо ялангуяа одоо Японтой адилхан ярианы хэл ингээ хүндэтгэлийн хэл нь өөр байдаг ч гэсэн би бүр жоохон хүмүүстэй ярихад надад амар хаширмаар байдаг хгүй. Ягаад гэвэл хизээс бид тэр өөрөөсөө доош хүмүүстэй нэг их тэр өгнүүдийг ашиглаж байгаагүй болохоор
яг одоо хүүхд явж байхаар юм хэлэх гингүүд нэг хүндэтгэлийн хэлтэй цуг хэлчихэд байдаг ч юм уу нэг тиймэрхүү байгаад байдаг. Тэгэхээр энэ доошогоо нэг тийм нийлээд бах надад өөрөө ярианы хувьд ч гэсэн нэг тухтай биш байгаад байдаг. Би нэг асуулт асууж танараас айгу сонирхолтой санагдаад тий. Одоо сайн нэг хэлсэн шүү дээ. Солонгост болохоор тушаал өндөр ч юм уу эсвэл ахмын насны хүн ингээд тооцоо хийдэг мэдэг ингээд даадаг маадаг гэдэг шүү дээ тий. Бусад өөр орнуудад одоо Австрали, Япон, Америкт яг ямар байд юм бол Германд болохоор тэр тал дээр бас амар өөр ахгүй юу. Би шууд яриад өгчөө. Германд болохоор бүр үнэхээр чи би гэдэг бүр яг ингээд баг центээр ингээд хувааж төлдөг гэх юм уу. Бүр экстрим тим юмнууд байдаг. Бүр босууд хоорондын харилцаанд хүртэл тийм байна. Манай нэг Герман найз надад ярьжсэн байхгүй юу. Одоо салцсан л да тэр залуугаар ер нь болсон гэдэггүй. Тэр хоёр болохоор бүр ингээд аптай хамт ингээд гадар хоолнд ингээд орно штэ тий. Тэгэнгүүт ингээд хин төлснийг ингээд биччихдэг. Тэрнээс болоо салцсан юм шиг. За бараг тэр л ах гэдэг аахгүй хоцлаа. Гэтэ аварцаж энэ айгу түгээмэл. Энэ айгу түгээмэл. Тэгээд ингээд бичээд тэгээд сарын эцсээр чи надад хэдий явуулах юм байна гэд. Тэгээд ингээд явуулдаг. Одоо тэр нэг бас шулуун шудрагтаа орж байгаа байхгүй тий. Айгу шулуухан ингээд хоорондоо ч гэсэн тэр мөнгөний тал дээр асуудал үүсгэмээр байна гэдэг утгаараа тэгдэг. Тэгээд бас одоо би жишээлбэл захиралтайгаа хоол идлээ гэж бодоход би өөрхөгөл төлн захирал өөрхөгөл төлн. Тэгээд тэр нь бас ингээд амар. Эсвэл захирал надад хаяа кофе мофи авч өгвөл би дараа нь ингээд буцаагаад PayPal ч юм уу тий. Одоо миний зүгээс ч гэсэн тэр нь ингээд нормал. Тэгэхгүй бол надад амар юм тохгүй болж молдог. Эсвэргээрээ германчуудад ингээд төлөвлөд яваад байгаа хүмүүс бас амар дургу. Тэгээ шууд эсвэргээрээ чи над сүүл би чам тийм авч өгсөн чи тэдийг ингээд явуулцарай за гэд ингээд бас хэлцдэг шууд. Тэгээ хүн чинь нэг тэрийг ингээд монголчууд ч тэгээд хэлэхэд бас хэцүү шттэ тий. Тэг жоохон юм юу санагдаж байгаа гэдэг яахтай ганцдаг кофе авчихсан гэж хүн чинь бодно штэ. Тэгэнгүүт германчууд болохоор тэр тал дээр бүр юм үнэхээр шулуухан шудраг. Тэгээ тэрийг бол яг ингэ салгаад байдаг байхгүй. Ээж аав хүүхдүүдийн дунд ч гэсэн тийм ажиглагддаг. Чи юуныхаа мөнгөөр аваач те. Юу гэдүүлээ Германыхаа мөнгөөр аваач гэл тэгж мгээл. Скотчи Германы мөнгөө ягаад тэрний яг цаад утгаараа бас хүүхдтэй мөнгө гэдэг чинь зүгээр гараад ирдэг зүйл биш шүү гэдэг юм заагаад байгаа юм л та. Гэхдээ одоо найзуудын хооронд эсвэл бүр хосуудын хооронд тиймэрхүү юм байдаг гэхээр надад айгу хаяа жоохон шээс санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр та нарын одоо амьдарч ийсэн улсууд чи яг тэр тал дээр ямар байдаг вэ? Наа чи бол гой сэдв бэ шүү. Тий одоо нэг үеийн ялгаан дээр яг нэг комент хэлээд Америкт бол үеийн ялгаа гэж байхгүй. Одоо ямар ч тийм дэдод гэсэн байхгүй бүх хүн тэгш хэлэн хүртэлтэй юу гэж чи та хоёр хоёул хамтахгүй. Бид нар ялгаж тийм чадахгүй угаасаа тийм хүндэтгэлтэй нэмэх өгч байхгүй. Тэгэхээр ер нь бол тэгэл бүх хүнтэй л адилхан л тооноор ярина. Яг уу илүү нөгөө нэг ажлын төвшөнд болоод ирэхээр дэд одоо менежер те одоо арай нэг чамайг өдөртөж байгаа хүмүүс бол арай өөр өнгө ястай харьцангуй таарсан. Гэхдээ тэр хүн яг адилхан тэгэл бас л одоо хувийн амьдралд ороод л те ерөөсөө өөрөө тийм хүндлүүлэх юм хийхгүй. Тэгэхээр хүмүүс ч бас хүндлэх. Тэр ер нь л тийм бүгд л адилхан л байдаг. Дөө ер нь би одоо ингээд 96 настай бас найзтай хамгийн хөргөшин найз гэвэл тийм хүмүүс үзэл бодлоо яг таардаг. Тэгээд одоо тэр хүн чи одоо ингээд бараг 100 жил те Америкийн 250 жилийн 100 жилд амьдэрсэн юм байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо ингээл одооны үе гэл ингээл ярьдаг. Тэгэхэд бол би бол бас ер нь бол те ярихад бол ер нь л таарад байгаа байхгүй. Тэгэхээр бол нэг амар тийм хуучны одоо юу гэдгийг одоо өндөр настай гэдэг ингээд өөр ингэж байгаа юм байдгүй. Одоо бол нөгөө нэг миний эргэн тойрныхын ч юм уу ингээд дандаа дейтинг үе дээр бол айгүй актив хүмүүс байгаа юм. Дейтэн дээр бол за мөнгө төлөх дээр бол ерөөсөө одоо ийм л одоо Америкууд гэх юм бол заавал хэрэгтэй төлөх хэрэгтэй. Төлж чадахгүй бол чи бол ингээд одоо муу хүн те яагаад төлөхгүй вэ? Чи ихнийхээс мөнгө юу н асуучч болохгүй. Асуух юм бол чи тэгэл муу залуу. Тийм. Одоо магтад ингээд ирэл ярьдаг байхгүй ёо нэг залуутай олцсон чи одоо Европын тэндээс ирсэн гэж чинь.
Тэгснэ ингээд амар дараагийн десертийг чи авах уу мах уу гэж байгаа юм даа гэж. Яа. Бэж болов юм арич чижиг байлгүй гэж үгээд. Тэгээ ер нь бол яг хаа тэгээ dating culture-аас л тэгээд эрэгтэй нь бол бүх юмаа төлөвлөн, бүх юмаа зохицуулна, бүх юмаа төлнө. Эмэгтэй нь бол зүгээр л одоо ингээд at least миний одоо туршлагатай гэх юм бас зүгээр л өөрөө очих үүрэгтэй тий. Тэгээд ер нь тэрүүгээр нь бас ер нь хүмүүсийг одоо баг шинжээд байгаа юм уу да. Одоо хэрвээ чи ингээд чи ягаад дейтэн дээр ингээд төлөвлөөгүй ирж байгаа гэж эрэгтэйгээ ер нь одоо асуун тий. Одоо ингээд одоо хайчих уу гэж хэлэн бол за окей тий. Sorry. Ерөөсөө таалагдах байлчлаа. Тэгэхээр ер нь бол хувааж төлнө гэсэн юм байхгүй. Одоо тэгээд дейт хийж байгаа юм чи одоо үерхэж байгаа хүмүүс ч юм уу те одоо хамт амьдарч байгаа хүмүүс бол бүр тэхгүй байх гэж би бодож байна. Ер нь бол дундын данс гэж байдаг. Америкчууд бол тэгээд дундын данстай тэндээ мөнгө хийдэг. Ихэнх хүмүүс бол тэгээд тэндээсээ дундынхаа хүнс юмыг аваа явчих. Зарим хүмүүс бол бүр тийм хоорондоо гэрээтэй хэрвээ нэг нь төрүүлээ чи тийвэл энэ даасантайгаа бүх мөнгөө нөгөө хүн авнаа гэдэг. За. Тэр одоо шатраас. Тийм байсан. Одоо наадхыг чинь жишээлбэл герман хүн сонсох юм бол герман эмэгтэй хүн бас тодорхой хэмжээгээр сонсох юм бол ягаад эмэгтэй хүн ч гэсэн төлж болно шүү дээ. Энд чинь айгу бас шудраг биш юм шүү. Эрэгтэй хүнд ягаад тийм их дарамтуулах хэвтэй гэд ер нь бол жоохон тийм үзэл бодлоор явна. Дээрээс нь эмэгтэй хүн гэхээр л төлбөрийн чадваргүй байх хэвтэй юм уу? Эмэгтэй хүн гэхээрээс юм төлөвлөж болохгүй юм уу? Эдгээс нэг жоохон бас тийм сэтгэл зүгээр хандхаар тийм германчууд. Би бас одоо хувьдаа бол тийм нэг үзэл бодолтой байсан. Би бол independent woman тест би бүх зүйлийг өөрөө хийн. Би бүгдийг тэгэнгүүт нөгөө нэг эрэгтэй хүмүүс болохоор хэрвээ чи ингэ надтай байх юм бол би ингээд masculine санагдмаар байна. Тэ би ингээд өөрөө ингээд энэ хүнд би хэрэгтэй мэн гэж санагдмаар байна. Тийчж одоо би одоо өөр ингээд хөдөө байгаагаа илүү одоо үнэлж ингэж санагдах гээд байна. Тэгээд эмэгтэй хүмүүс болохоор тийчж илүү feminine санагдчихэв. Одоо би одоо хэрвээ би ингээд хүнтэй болцож явах юм бол би ингээд эрэгтэй хүн шиг ингээд юм хиймээргүй нэ. Юм ингээд бодоод ингээд тархин ажиллуулаад мөнгө төр төлөөд ингэмээргүй гэдэг одоо талаас нь харах юм аа гэж. Солонгос бол ер нь төстэй ер нь Америктэй яг хуу төстэй эрэгтэйчүүд нь илүү даадаг хэрнээ. Зүгээр яг сүүлийн үед болохоор арай эмэгтэйчүүд нь одоо яг хоол авч гисэн бол десертийг би аваадах яаж гэдэг юм нэг тиймэрхүү зүйл түгээмэл харагдаад байдаг. Гэхдээ яг хуу ер нь бол зүгээр эмэгтэйгээр магадгүй даалгаадах юм бол хүндлэл байхгүй болдог ч юм уу те. Ер нь тийм юу байна гэдэг нэг хандлага бол байх шиг байдгийн. Тэгээд түрүүний зүгээр яг хуу арай ахмад тушаалтай ахмад настай хүмүүс нь юм авч өгдөг дээр болохоор байгууллагын хувьд бол илүү тэд нар дээр бас дарамт их ирэхээс сэргийлээд яг тиймэрхүү дагуулж одоо хариуцж явж байгаа хүмүүстэй байгууллагын карта өгдөг ч юм уу те. Бас нэг байгууллагаас нь тодорхой хэмжээний сардаа ч юм уу 7 хоногтой тэр зардлын төсөвлөөд илүү тэр хүнд тод югаараа даадаг тиймэрхүү бас соёл байгаад байдаг. Нэг насаар л одоо илүү олчвол ингээл хүндэл үсэл ингээл явчин гэсэн үг тийм Солонгост. Тийм тэгээ зарим тохиолдолд яг нөгөө хамаагүй зүгээр ярьчих уу одоо ингээд гадаад хүн гэдэг утгаар нь өөртөө бараг тех гээд байдаг юм. Надад мэдрэгдсэн нь болохоор зүгээр хоорондоо уулыг тэгж яриад нөгөө нь хэр дуртай байна гэдгээс нь шалтгаалаад одоо нөгөөтөө жоохон ах ихч гэдгээрээ л явах гэдэг тэр зарим нь жоохон өөртөө ойролцоонд хүрлэх гэдэг зүгээр чөлөөтэй ингээд хамаагүй ярьчих уу гэдэг ч юм уу нэг тиймэрхүү байдлаар асууж агаад тэгээд гайгуулаа явчихдаг тий. Японд болохоор яг боловсролын төвшин тэгээ ажлынхаа хэдэн жил одоо тэр компанид ажилласнараа л яг ерөөдөө сэмпай кохой гэдэг одоо тийм төвшин гараад ирдэг. Сэмпай нь болохоор яг ингээд илүү их туршлагатай хүн кохой нь арай жоохон бага дүүн л гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөөсөө нас хамаарахгүй тэр ингээд тэр компанид одоо би жишээ олон жил ажиллаж байвал надаас хөгшин хүн орж ирвэл тэгээл би тэр хүний симпай нь болоод тэр хүн намайг хүндлээж явна гэсэн. За тэг заавал дээд альбан тушаалыг ингээд багаага даадаг гэж байна шүү дээ. Жишээ нь одоо манай компанийн хувьд болохоор ерөөсөө тийм байхгүй бүгд л яг өөрөөсөө төлөөл алай хоол нь ороход яг л тэнцэн хуваагаа л өөрийнхөө төлөх ёстой төлөөл явцдаг. Гэтэ бас яг бүх компани тийм байна уу гингүүд одоо манай нөхрийн ажилтдаг компани болохоор бас өөр. Тэднийх болохоор одоо манай нөхөр хамгийн бага нь олчингууд бусад ажилтдаг хүмүүс нь ингээд
том хөгшин настай хүн болгоод зүгээр би даачи гэдэг ингээд яг тийм хүмүүс бас байдаг гэж байна. Тэр ерөөхдөө бас л хүнээсээ ямар компанид ажиллаж байгаас шалтгаалаад даахгүй даалгуулах нь ингээл шийдэгддэг юм шиг байна. За тэгээ найзуудын хувьд бол мэдээж яг өөртөө өстө тэр 1 цент ч яах вэ гэдэг шиг яг ингээл яг 1 yen ч ингэж яахгүй яг ингэж хуваа төлчдөг. Хосуудын хувьд болохоор бас л яг өөртөө 50% байгаа л яг төлөө явдаг. Амар энэ тий. Сая гэхдээ чиний нөгөө байгууллага цуг ажиллаж байгаа хүмүүсийн нөгөө төрүүлж орсон нь одоо илүү ингээд дээшээ болчихж байгаа шүү дээ. Тэн дээр яг манай нөгөө юуных сумогийнхаа асаашөрөө хин хоёр Батбаяр давуу дөрч хоёрын хооронд юм асуудал үүсээгүй. Одоо асаашөрөө давуу дөрч чинь болохоор илүү том цолтой. Тэнгүүд Күшээсээ Батбаярын хувьд болохоор илүү ах гэдэг. Тэгсэн чинь тэр хоёр чинь хоорондоо маргаад тэр асуудал нь нэлээ яваад байсан шүү дээ. Тэнгүүд Япон соёлоод авах уу, Монгол соёлоод авах уу гэх тэр хоёрын хооронд нэг тийм юм гарч ирэх надад санагдсан. Одоо тэгтээ жишээ нь ингүүл яах вэ? Японд одоо ингээд ажилд ороод 15 жил болсон хүн байлаа. 10 жил болсон. Тэгсэн чинь нэг залуу ороод 2 жил болсноо захирал болчихвол яах вэ? Тэр мэрэг гэсэн яг амар тооцоолсон боломжгүй. Яг ингээд захирал болохын тулд орохож 10-аас 15 жил ажиллаж ич тийм болно гэдэг угаасаа нэрийн систем байгаа болохоор тэрийнхээ дагуу тэр залуу нөгөө юуны группийн захирлын хүүхд байж байгаа зүгээр энгийнээр ороод таамаас явж байгаа гэж. Тэгэж болсон. Тэгээд ингээд яхаа ижилхэн ингээд орлоо жишээ нь хамтдаа ингээд нэг орлоо. Тэгээ 10 жил ажиллаа, 15 жил ажиллаа тэгсэн чинь нэг нь яалтчгүй илүү их ажилласан, толгой сайтай ч юм уу тэгээд ингээд захирлын тушаалд хүрчлээ гэж бодоход энэ хүн нь тэгээл бас л тэр хүнийг одоо хүндлээл явна л гэсэн үг. Одоо ойролцоо насны хүн байлаа гэхэд. За манай Австралич одоо яг л өөрсдийгөө бол даана. Мэдээж хангаут хийгээд гарч марах юм бол дөрмийн дагуу нэг удаа юм уу 2 удаа заавал ахмад одоо албан тушаал өндөр хүн манай захирлч байд юм уу босс байд юм уу те тэр бол баг бичигдээгөө хөөе шахуу болсон. Тэгээд сандал бол яг өөртөө одоо найз нөхдөд ч юм уу ажлынхандаа одоо дааж болно. Тэгэх юм бол зөрүүлээд нөгөөд нь даадаг ч юм уу. Яг тиймэрхүү үйлдэлүүд бол ажиллаж игээд хамгийн анх бас би нэг нүдний шилний дэлгүүрт ирчээд нүдний шилний дэлгүүрт хараагаа шалгуулад нүдний шил аваа яж байхдаа 2 хосыг хараад бас амар гайхажсэн. Яг 2 хос ингээд хүнс мүсээ авцсан орж ирсэн ээ. Хоёулаа нэг нүдний шил сонгож авсан. Хоёулаа карта гаргаад ирсэн байсан бохоггүй. Би дээр бас ирээд удаагүй байсан юм аа энэ ч. Тэгээд хоёулаа карта гаргаад нэг шил өртөнөөс хосууд гэж яагаад ингэж байгаа юм болоо гэсэн чи яг тусдаа аваад гарч ирсэн баг. Тэгээд би тэрийг харсаар амар гайхаад нэг нь авч өгч болоогүй юм болоо яаж ирсэн юм бол гэж бодоодсэн чи ер нь тэр бол ингийн л үзэгдэл юм хэлээ л. Одоо энэ ч гэсэн бүгдээр ярьж штэ тусдаа голдоо данстай байдаг, тусдаа данстай байдаг. Энэ бол ер нь яг гадаад хүмүүсийн хувьд бол энгийн л үзэгдэл юм. Манай монголчуудын хувьд нэг тийм шин содон ч юм уу сонин санагдаад байгаа болохоос гадаад байгаа хүмүүст бол ер нь байдаг л те энгийн л үзэгдэл. Энэ шиг л манай энэ ч байгаа монголчуудын хувьд бол харин тэгээд яг би энийг ингээд даах ч юм уу тийм тохиолдолд бол байдаг л яг Монголтойгоо адилхан л гэсэн үг ер нь бол. Тэгээ Монгол ч гэсэн харж байхад ер нь яг зүгээр найзууд залуучууд яг байж байгаа л зарим нь болохоор яг ингээд төрүүлээ төлөх гээд байдаг хүмүүс байна. Зарим нь болохоор тэр дунд ер нь яг уур амьсгал ямар нэгдэг салтгаал. За хуваа шүү гэж нэг нь санаачлаад их юм бол хуваагаал янз бүр л багч байгаа. Яг барьцтай хэлэхэд жоохон хэцүү. Мэдээж яг эргэжтэйчүүд нарай илүү төлхөө тооцоо хийхээ хувьд бол хийдэг байх. Гэхдээ ер нь бол холимог соёлтой гэх юм тиймэрхүү л байх шиг байна шүү дээ. Энд нөгөө бүх юм тодорхой байх тусмаа амар байдаг учраас ер нь л тэгэл анхнаасаа шууд тодорхой. Өөрөөсөө төлөх нь. Хэдүүлээ одоо нөгөө төгсгөлд нь бас нэг юу байгаа штэ нөгөө мэдээж тухайн улсуудад одоо гадаад хүмүүс очихоор жоохон гадуурхагдах ч юм уу эсвэл бол гадаад хүмүүсийг жоохон доогуур авч үзэх ч юм уу янз бүрийн тийм тохиолдлууд гарч ирсэн нөө ямархуу байдгийг нийтээрээ ямархуу байдгийг юм тэр тал дээр сайхан ингээ сая бид нэр амар эмх тексттэй яриад байна. Одоо зүгээр дайрч мээрээд хамаагүй яриараа. Жохон чөлөөтэй ярьцгаая тий. Би барыг хийснээс зүг баха энэ дээр. Одоо яг арьс өмнөний ялгуурлал гэвэл та нар тэгээ шууд утгаараа Герман хамгийн тод жишээ орж ирж байгаа гэдэг тий. Одоо түүхээрээ. Тэгээ тэгэнгүүт өөртөө ч гэсэн яг тийм байхгүй. Одоо арьс өмнөний ялгуурлал гэдэг бол энэ амар шин том одоо муу түүх гэдэг утгаараа энэ бүр үнэхээр их эмзэг сэдв. Одоо герман хүнийг
доромжилж болох хамгийн том доромжлол бол чи бол нацист та гэж хэлсэн. Эсвэл тэр гар мараа ингэж өргөж мөргөөд өөс нь харуулж маруулах ч юм уу. Тэгээ тэр бол хамгийн аимшигтай зүйл. Тэгээ тийм ч учраас ер нь бол хэрвээ тэр сэтгэл нь өөрт нь байгаад ах юм бол одоо тийм арьс өмнөний хуралтай хүн байх юм бол тэрийг айгүй нууж амьдрах. Яг л тэрийг илэрхийлэх ер нь бол ямар ч ирэхгүй гэж үзэж байгаа. Эдийлийнх нь ер нь бол тийм. Тэгээд сургуулаас нь багаас нь эцэгийнх нь гудамжинд аль болох тэр тал дээр айгүй анхаарч ханддаг одоо үгээ яаж илэрхийлэхээс анхаарал зарим нэг ингээд хуучны ном үлгэр эсвэл зарим нэг дуу муун дээр ч гэсэн ингээд тодорхой хэмжээний юм расист маягийн зүйл байх юм бол тэрийг одоо ингээд ер нь ингээд шинжилээл өөр олгоод үгийн сан дээр тэрийг хасч масаал зарим нэг одоо Хитлер гэдэг нэрийг бол жишээлбэл өгч болохгүй гэдэг бүр хууль мөлтэй ч юм уу тийм ерөнхийдөө байдаг. Байнгын ерөн тэр тал дээр ажилладаг, байнгын тэрийг бол байх ёстой ч гэж үздэг. Сургууль олгон дээр расист үзэл бодол байхгүй, эрх чөлөөтэй сургууль гэсэн тийм бүр юм юмнуудыг ингэж наадаг ч юм уу тийм байдаг. Гэхдээ одоо ер нь Европоор яг одоогийн байдлаар бол дийлийнх нь миний бодлоос Америкаас бас жоохон орж иж байгаа юм шиг. Буцаад жоохон тийм арьс өмнөний ялгуурлаад буцаад одоо политик улс төр тал дээр ч гэсэн илүү тэр чиглэлүүд дэмждэг намууд нь илүү хувь эдлээд ингээ жоохон хүчрхэгжиж ирээд байгаа ер нь бол харагдаад байгаа. Уул нь бол германчууд одоо хүртэл ялангуяа одоо Ангела Меркель байхад одоо энд айгүй олон жил канцлер байсан юм гэхдээ тэр байх үед бол үнэхээр тэр тал дээр маш их ажил хийсэн. Дөрөвчдийг маш ихнээр авсан. Маш ихээр одоо ялангуяа арьс өнгө гэхээсээ илүүтэйгээр бэлгийн чиг хандлагын тал дээр ч гэсэн айгүй их өөрчлөлт хийсэн. Одоо эрэгтэй, эмэгтэй гэхээс илүүтэйгээр аль нь ч биш гэдэг сонголтыг хүн жишээлбэл анкетан дээр бөглөж болох тийм эрэгтэй болж хэлсэн. Байгууллагууд доор хаяж хэдэн процент нь гадаад гаршилтай хүмүүсийг доор хаяж хэдэн процент нь эмэгтэй хүнийг удирдлагт авах ёстой ч юм уу удирдлагт илүү эмэгтэй хүмүүс бага байдаг учраас гэхэвчлэн юмнууд айгүй хийсэн. Тэгээд одоо ч гэсэн ер нь хийгдэл яваад байгаа л та. Зарим том байгууллагууд ч гэсэн эрэгтэй эмэгтэй 0-аас гадна gender free 0-тэй болгодог болсон. Тэнд бол эрэгтэйч олно эмэгтэйч болж байна. Яг л зарим нэг хүмүүс одоо юу гэдэг нь хүүсээ солиулсан хүмүүс алинд нь ч ороход ингээд эвгүй байдаг болохоор тиймэрхүү нойлд орох нь одоо хүний эрхэнд бүр байх ёстой зүйлээ гэдэг утгаараа бүр тэрийг ч бас тодорхой хэмжээгээр улсаас дэмжиж идэг болсон ч юм уу тэр тал дээр бол ажил одоо клубүүд ч гэсэн айгүй их тэр талаар нэгдэж байгаа. Сая корона болоод ялангуяа Азиудыг Европод бас ингээд нөгөө нэг ялхуурлан гадуурхах тал нь илүү бас ихслээ. Тэнгүүд ингээд Азиуд чинь ингээд соёлоороо айгүй юм нэг бас тэ хүн төөгөө чимээгүй ажилтдаг мундаг нэг ингээд чанга болоод эмоцтой харуулдаг гэдэг тийм хүмүүс биш. Гэтэ одооноос ингээд яг коронагийн дараагаар ер нь бас чанга байхгүй болохгүй юм байна. Бид нар ч гэсэн эрхээ хамгаалах хэрэгтэй юм байна. Азиудыг ч гэсэн ялгуурлан гадуурхах юм их болчин гэдэг утгаараа их клубүүд бас ингээд нэгдээд бас тэрэн дээр их ажил хийсэн. Би бас тэн дээр нь сүүлд яг очиод расист гэдэг тийм расизмус гэж яг юу юм бэ гэдэг тийм workshop-ын дээр нь ч гэсэн өөрөө сууж үзсэн. Тэгтэл надад дотор ч гэсэн тийм расист надад яг расист биш юм шиг мэдрэгддэг болцсон тийм юм байгаад байгаа байхгүй. Одоо хичнээн ингээд юу гэдэг Азиуд айгу математикта мундаг те гээд ингэдэг чинь ч гэсэн бас расист одоо комент болоод байгаа хгүй. Тэр чинь яг хуу эрэг ч ихсэн тэр чинь расист. Үгүй Азиуд гэж хэлэхгүйгээр магадгүй одоо статистикаар тэгэж харагдаж байна гэж бас ярьж болох юм. Гэх мэтчлэн ингээд энэ тал дээр ер нь бол ажиллах шаардлага ялангуяа одоо Аз хүмүүстээс гараад ирсэн юм байна гэдгийг би хувь хүн дээрээ бас айгүй ойлгож авсан. Гэхдээ бас хит ингээд тэр болгон дээр ингээд наа чи расист үг наад чи ингээд энэ чи расист юм байна гэд ингээд байх бас буруу штэ. Тэгэхээр яг миний бодлоор
хүн болгон тодорхой хэмжээний расист буюу одоо клишэ германчуудын, японочдын, солонгочдын гэдэг нэг тийм ойлголт байгаад байгаа байхгүй. Тэгээ тэрийг гэхдээ расист болгох тэр нөгөө нэг буцаад расист юм шиг харагдуулах тэр нөгөө нэг одоо хязгаар нь айгүй бага юм шиг санагдаад байж болох. Одоо солонгосчуудыг иймгээ хэлчихээр тэр расист болчих гэж байгаа юм шиг тий. Тэгэхээр бас хитрхийн эмзэг байх бас хэцүү. Гэхдээ бас тодорхой хэмжээний мэддэг байх нь амар зөв юм байна гэж би бас хөв хүндээ амар ойлгосон. Тэгээ тэр гэхдээ Германд бол зөндөө юм хийж байгаа, хийсэрч байх болох бах. Яг ямар хот, ямар хэсэгт нь амьдарч байгаа шалтгаалаад энэ их баг байгаа. Гэхдээ эсрэгээрээ бас энэ дээр айгүй их дуурдаг үйл ажиллагаа хийдэг нийгмийн бус байгууллагууд, хүмүүсүүд бас их байгаа. Жохон Европ даяараа одоо харагдаад байгаа юм яг политикаараа жохон тэр тал руугаа яваад байна уу даа гэж бас хараад байгаа байхгүй юу. Гадаадуудыг илүү тэгэж үзий ядах үзэл бодол нь ихсэж байгаа юм шиг тий. Германчууд өөрсдөө ялгарлан гадуурхалтанд өртөжсэн болохоор гадаадуудыгаа ялгарлагдаггүй гэсэн дүгнэлттэй гэсэн. Биш. Одоо яг түүхээрээ нөгөө нэг еврейчүүдийг олноор нь ингэж алж эсвэл тахирдтай хүмүүсийг алж гээд айгүй одоо хийдлээр зөндөө тийм юм явуулж исэн штэ түүхээрээ. Тэгээд тэрийг одоо өөрсдөө маш буруу гэдгийг ойлгочихсон хүмүүс байгаа байхгүй. Бид нэр тэгэж хүмүүстэй тэгэж хахир хатуу монстер шиг ажиллаж исэн маань маш буруу гэдгийг ойлгоцсон. Имзэг сэдвэн л тий. Маш имзэг сэдв. Тэрүүгээрээ үнэхээр их бахархдаггүй. Бүр ингээд зарим тийм болохоор ч нөгөө хэлсэн шүү дээ нөгөө тугаа ингэж гаргаж их орноороо бахархах нь ингээд тийм тэр нь одоо Герман гадаадуудад яаж нөлөөлж байгаа юм? Одоо чи Монголууд тэр бол их Монгол гэж германчууд бол ялгарлан гадуурхгүй юм тийм үү? Үгүй одоо тийх ирэхгүй гэж аахгүй тий. Бараг тийх ирэхгүй. Илүү жоох ингэ сонирхож болно. Гэтэ юу гэдэг чи Монгол болохоор ийм юм уу ч юм уу тий. Монголчууд архиугаал Чингис хаан гэж явж идэм болж идэг гэл тхиим бол шууд тэр чинь ийм расистэн болж байгаа хгүй. Тэгээ тэрний эсрэг шууд чи дуурах эрэхтэй гэх юм уу гадаадууд чи ингэж хэлж болохгүй наа. Цаанаасаа нэлээ ингээд юугаар хуулаараа ч юм уу нийгмээрээ ингээд нэлээ юу яадаг юм бэ штэ тэр тал дээр анхаардаг юм. Гэхдээ зүгээр бодит амьдрал дээр чамд яг тийм юу яах нь гайгүй мэдрэгдэх нь бол огт ер нь тийм зөвхөн мэдэрдэггүй гэсэн үг юм байна тий. Үгүй мэдэрсэн. Тэрэн дээр би болохоор нөгөө багаасаа байгаад ер нь миний ярих юм маяг герман хэл маань ч гэсэн ер нь сайн учраас хайцангуу ингэж яриад хэлэхээр болвол хүн болгоо за бараг гарав герман хүн байна ухааны бас ойлголт төрж бас магадгүй тий. Гэхдээ эсэргээрээ ярьж сайн чадахгүй ингээл төгдрээл эсвэл айгүй өндөр аялагтай ч юм уу тий. Эсвэл яг хэм маягийг ойлгохгүй тийм хүмүүстэй бол жоохон ингээд ихэмсгээр хандах гад байдаг юм байдаг. Ингээд бараг ингээд германд бол германаар ярьдаг юм даа ч юм уу. Эсвэл ойлгож байгаа хэрнээ жоохон буцаага германаар хэлж үлээсэн ч юм тий. Тэгээд тийм байдаг бас надад яг хувь хүндээ тохиолдож исэн зүйл гэхээр нэг байр хайгаад өөр хотод байсан. Би ихтэй өөртөө ч биш найздаа. Тэгээд найз маань сайн ярьж чадахгүй учраас би өөрөө ярьж байгаа байхгүй. Тэгээд ингээд германд уцаар ярихдаа дандаа ихлээр сайн байна уу миний нэрийг тэр гэдэг би тэгмээр байна гэд нөгөө шууд гол сэдвээ хэлэх ёстой. Тэгээд дараа нь нөгөө яриа өрнө. Тэгээд би ингээд сайн байна уу миний нэрийг тэр гэдгээ ингээд байр сонирхох гэж байна гэдгсэн чинь тийм байр байгаа гэдгсэн. Чи нэрийг сайн хин гэсэн бэ гэд дахиад асуусан байхгүй. Тэгээ би дахиад мэдээж хэлнэ штэ ингээд гэсэн чи байр тэгвэл байхгүй гэд ингээд асуусан байхгүй. Тэгээ яг тэрэн дээр би яг амьдралдаа ч юм уу яг бодит байдлаа шууд мэдэрч үзчихсэн. Ярьсан чинь тэр хүн ойлгоогүй байгаа байхгүй. Яг германч юм шиг сонсогдсон утсаар тэгээ нэрийн сонссон чинь биш болж тарангууд мань тэгвэл байхгүй гэд ингэдэг. Гэтэ тэр нь илүүтэйгээр ингээд жижиг газруудаа жижиг хотуудад илүү ажиглагддаг юм шиг юм том одоо миний амьдардаг Берлин хотод болоод бүр 9 шидийн улсаас ирсэн хүмүүс байгаа штэ. Тэрэн дээр чинь бол харьцангуй гайгүй байхгүй юу? Тийм бол бодит юм яаж надад айгүй сонин сэтгэл төрүүлж исэн. Тэр хүртэл би бараг ертөөсөө мэдэрч үзэж байгаа учраас байнга Берлин бас байдаг байсан учраас тийм.
Миний хувьд болохоор би Азад бас олон жил өөр оронд амьдарч исэн. Тэгээд одоо Америкт байгаа. Ялгаа нь болохоор Азад одоо чинь Тайванд те байхад Хонконг ч Тайван ч юм хятад ч юм ер нь л адилхан. Гадаад хүн гэхээр илүү мундаг болчихдог. Одоо би гадаад намайг гадуурхгүй харин улам ингээд бишрээ те хөөе ямар гоё юм бэ чи гадаад юм уу ингээд тэгээд эдэг одоо гадаад монголчууд гэдэг чинь одоо гадаад хүүхээр мундаг юм шиг те одоо Америк хөл хэрэгстэй яа Америк гэл ингээл яг нэг тийм нэг ойлголт өгдөг шиг Азад бол надад тийсэн хичнээн байгаад гадаад гэхээр би одоо илүү юм шиг тэнгууд Америкт болохоор шал одоо юу гэдэг одоо бүгд л мэдчихэж штэ за Америк бол угаасаа diverse те угаасаа энд одоо байхгүй үндэсний хүн гэж байхгүй ингээд ийм гэхдээ нөгөө нэг бусад улс орнуудыг бодвол Америк чинь маш эрт ингээд united гэдэг олон үндэсний хүмүүс эрт амьдэрсэн учраас нөгөө нэг ийм racist үзэл юм маш эртнээс явсан те энэ бол угаасаа асуудал байсан. Тэгээд нэг шийдэх гэж одоо маш олон жил ингээд хийсэн. Одоо ингээд бусад улсуудад болоод байгаа асуудал надад бол Америкт тэгээд болоод өнгөрсөн харагдаад байгаа байхгүй. Энэ болохоор одоо Facebook бол маш өндөр гэхдээ тэрийгэ маш их шийдээд тэгээд одоо баг буцаа тэрүүгээр joke хийгээд тэр нь баг одоо ингээд тоглоом шоглоом шиг болцсон. Тийм. Гэхдээ нэг юм хэлэхэд бол нөгөө нэг disclaimer би бол одоо Чикаго хотод амьдардаг. Чикаго бол маш олон үндэсний холбоо. Америк бол маш том. Тэгэхээр би одоо нөгөө өөргөө одоо юунаас туршлагаас ярьж байгаа шүү гэдгийг одоо хүмүүс бол өөр мөчд амьдарч байгаа хүмүүс өөр үзэл бодол өөр нөгөө нэг experience гэж боддог. Тийм надад бол нэг тийм racist юмнууд болж байгаагүй энэ бол яг хэлний төвшнгөөс бодогдод байгаа. Яа тэгэхээр бид нар ингээд limited байгаа үед хинч бидрийг ухаантай хүн юм уу тэ одоо энэ хүн юу чаддаг юу мэддэг гэдгийг мэдэхгүй байхгүй мэддэг юм шиг байна. Би одоо түүх хэл дээр би амар фан штэ чи мэддэг чаддаг гэдэг тийм жок гэдэг тэ тэр шиг байхгүй тэ англи хэлээр гарч ирэхдээ амар лэм сонсогдоод байна. Хүмүүс болохоор хэл муу олонгууд дээрлэх боломжтой гэж бодоод эхэлдэг юм бол хэлэн сайн хүнийг бол тэгтгүй яа тэгэхээр энд төрсэн Аз өчнөө хүмүүс байгаа тий тэр хүмүүс чинь бүгд Америк хүн гэв. Надад ерөөсөө тийм хүн гарч байгаагүй нэг удаа ер нь бол гарч исэн. Би ер нь бол угаасаа юм аюу чанга шудраг ийм одоо маягийн хүн би ерөөсөө ингэ хүчцэнгүй хинтэж байсан. Тэгээд ер нь бол бүх хүмүүс надтай бол ер нь зүгээр харьцажсэн. Нэг удаа нэг жоохон racist юм гарч исэн байхгүй юу? Ер нь нөгөө үйлчлэгээний байгууллагт явж байхад нэг юм өндөр насны тэгээд тийм яг Америк тийм цагаан хүн бол дэрлэх гэж ер нь бол олдчихсэн. Ингээд надад юм болсон байхгүй юу? Тэгэхээр би сайн ойлгохгүй ингээд яг тэгтээ би бас тэр үед нэг сонсохгүй л байсан. Тэгэнгүүт ингээд юу гэдэг амар мок хийгээд амар удаан хэлч мэлдэг ч юм уу те чи юм гэж мэдхүү гэж мэддэг ч юм уу те тэнгуү чи ер нь ойлгож чинь үү миний хэлж байгаа юм чи ер нь яах вэ мах уу тэгэхээр би энэ хүн жоох ингэ racist ах гэдэг юм гэж бодоод чи тэгвэл өөр хэл мэдхүү өөр хэлээр ярьж чадахгүй тэгвэл тэрүүгээр чи ярьчих гэсэн ч үгүй би ганцхан англиар ярих гэхээр тэгвэл би чиний мэддэг хэлээр ярьж чинь чиний ганцхан мэддэг хэл чи үгүйсээ англи хэл юм чинь тэрүүгээр ч л ярьж штэ гэд ер нь бол өнгөрч исэн. Тийм. Гэхдээ тийм ер нь бол хүмүүс ялангуяа нөгөө нэг нутгийн хүмүүс тийм одоо харах дуртай өөрсдөө илүү гэж мэдрэх гээд байгаа байхгүй юу? Тэ. Монголчууд маань бол одоо тэгэл агрессив байх хэрэгтэй гэж би бол боддог. Тэгэл яусаар юусаа тэгвэл би угаасаа иммигрант штэ би мэдэхгүй энэ төр гээд тэр хүмүүсийн эгийг улам тийжих бол хэрэг байна. Жаваа. Тийм л нэг юм байна. Манай юугаар Австралиар ер нь их юу юм шиг л санагдаад шүү дээ. Нам 50 гэж чигээд гайгүй юу. Гайгүй яг адилхан нөгөө яг хилэндээ муу хүмүүст л нэг баг зэргийн
тийм одоо гарах юм уу? Эсвэл нэг тийм жоохон настай хүмүүс нь нэг жоохон тийм баг зэргийн тийм ресит үзэл гаргах гэдэг юм шиг надад бол ажиглагдаад байдیں۔ Тэгээд энэ чинь анх ирчээд нөгөө ресит гэдэг үзлийг одоо бүр тийм айгүй хүн дээр тусдаг гэдгийг одоо манай монголчууд бол ер нь бол сайн мэдэхгүй шүү дээ. Арьс өнгөний үлдэл бие бинийгээ бол тэгэл манай монголч 9 шилээр нэлээл байж идэг тийм. Тэгэхээр чинь гадаадууд ч нь бол яг нөгөө тийм биш. Тэгээд тэрийг анх мэдэхгүй ирээл энэ чинь анх ирээл яг тэр юунд дэлгүүр дотор яг нэг хятад өвөө юм хоёрыг нэг өвөө хоёрлоо нэг айгүй ууралж яхад нь би хараа. Тэгээд тэрэн дээр яг хоёр хятад өвөө хоёр дээр амар олон Азууд хурж ирээл ингээл нөгөө дэлгүүрийн нөгөө ажилтнтай чинь ингээл муудалцаал. Тэрийг би харчаад арьс өнгөний үзэл гэж одоо яг ийм л юм байд юм байна даа гэж тухайн үед мэдчихсэн. Тэгээд одоо эн чи ирээд ажиллаад ингээд явж байхад олон орны хүмүүстэй ажиллаад явж байхад тэгээд одоо арьс өнгөний үзэл тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг соёлын ялгаа гэж би түрүү ярьсан шүү. Соёлын ялгаа гэдрээс шалтгаалаад янз бүр байд юм шиг надад бол санагдсан. Тэгээд одоо бол жишээ нь жоохон хатууч юм уу, жоохон бүдүүлэгч юм уу яхад одоо хамт ажилладаг хүмүүсийг одоо Либан хүмүүс гэж байдаг шүү. Либан хүмүүстэй бол аюух ажилладаг байхгүй юм чинь. Тэнгүүт л одоо нөгөө Либанууд ч манай Монгол зарим залуучууд одоо чинь тоглоолт одоо түүмэний террористууд явж байна гэл. Нөгөөдөлтэй чинь хамт байж байгаа л хэлж байгаа шүү дээ нөгөө хүмүүс. Нөгөөдөл чинь тэгэл инээлдэл за би чамаагстаа тэгнэ ингэнэ гэл. Тэгээд тэрийг ойлгох нэг нь байгаа, ойлгохгүй хүмүүс ч байгаа. Одоо зүгээр тэр хүмүүстэй анхнаасаа нэг ингэж харьцаар хагаад одоо сургацсан юм манай Монгол хүмүүс. Нэг угийн юм дээ, эдгээр нэг угийн юм хамаагүй дээ. Ингэсэн ч гэсэн тэгээд цаагаараа нэг юм боддггүй дээ ч гэдэг юм уу те. Яг нэг тийм сэтгүүтэй л болгоцсон юм шиг санагдаад байдсан шүү дээ. Тэгээд саяхан нэг сар гарангийн өмнө тийм 5 сард манай хүүгийн яг сагсан мөнгөний баг дээр нас яг арьс өнгөний үзлэлээр бас яг нэг асуудал гараад. Нэг Аз хүүхдийг нэг энтхийн нэг Ози хүүхдийн аав нь яг нэг тэгс яг тоглож байхад нь яг нэг тийм юу гаргасан гэдэг. Тийм арьс өнгөний үзлэлээс үзэл гаргасан гэдэг. Яг нэг тийм асуудал нэлээд өндрийг аваа. Тэгээд маш хурдан харин тэр сагсан мөнгөний клуб нь тэрийг бол дарж авсан. Тэгээд тэр хүүхдийг одоо жишээ нь өөрийнхөө клубээс ингээд бантаад өөрийнхөө ингээд одоо тэр шигшээ багт дахиж ингээд драфтд нэр өгөх боломжгүй болгодог ч юм уу те. Яг тийм нэг айгүй тийм өндрийг авахаас өмнө одоо ингээд шууд маш хурдан тийм дарж авсан ийм үйл явдал болж исэн. Ер нь бол тэгтээ ер нь гайгүй шүү. Ер нь үйлчлэгээний газар жоохон хэл мэдэхгүй хүмүүс ч юм уу эсвэл зам дээр одоо нэг жоохон нэг бүдүүлэг явахаар ч юм уу одоо нэг жоохон соёлгүй нэг орч жолооч гэж ярьдэн шүү дээ. Тиймэрхүү юм дээр л нэг жоохон тийм арьс өнгөний үзэл нэг тийм үг хэлэх гардаг гэхээс бас ер нь бусдаар бол ер нь бас гайгүй шүү. Энд бол тийм чинь бас адилхан ингээд нөгөө нэг маш олон төрлийн улсын улсуудын хүмүүс ажиллаж амьдарч байгаа болохоор тэгээд ресист гэдэг үзэл бас айгүй тийм хүн дээр л тусдаг юм байлээ л дээ. За Японы хувьд одоо нөхцөл байдал юу амар хүндрэл юм л да. Сонсогч нь яриад. Зүгээр. Ер нь жил ирэх тусам гадаад хүн амьдрахад ер амар хэцүүлж ирж байгаа. Маш их ялгуурлан гадуурхалт одоо яг ингээд шууд ил ингээ харагдхуйц яг тийм ялгуурлан гадуурхалт байхгүй ч гэсэн яг ингээ цаагаараа далд сэтгэл санаанд нөлөөлөх тийм зүйлс бол амар их явагддаг. Ер нь л тэгэл Япон хүн биш гадаад хүн л бол гадаад хүн л гэж ингэж ерөөсөө амар тийм хандлагатай болчиход байгаа. Одоо тэгэл визний асуудал дээр хүртэл энэ жилээс бүр ямар хатуу болж байна. Гадаад хүнийг бараг амьдруулахгүй тал руу чиглэсэн амар тийм хурамжаа бүр амар ихсэгдэг ч юм уу те. Бүр ингээ эрс өөрчлөлтүүд орж байгаа. Саяны хэсэг хятадуудыг бүр ямар ялгуурлан гадуурхаж үзэн ядсан бэ Япончууд бүр тэр бол үнэхээр амар. Тэр явдлаас хойш ер нь л гадаад хүн л бол ер нь Япончууд ер нь үзэхэ болол ирэл юм л та. Тэгэл уг ингээ монголчууд ядаж ингээ монголчууд ч хаавч нэг Япон царай руу ордог хгүй Японд ингээ төстэй царайтай шүү дээ уг нь. Энийг тэгж ялгархаагүй. Гэхдээ ингээл ялцгүй жоохон л ингээл өөр байгаа л тэгэл ярианы хиллэг мэлгэн жиг Япон юм шиг ярихгүй ангууд за энэ гадаад юм байна. Гээл тэгэл шууд ингээд хандлага нь өөр болчихдог. Хайдлын хандлага шууд ингээл өөр болол юм. Хамгийн ингээд сүүлд одоо жишээ нь тохиолдсон зүйл гэвэл одоо ингээд манай
охины сургууль дээр байгаа байхгүй юу. Тэгвэл ингээд нэг хүүх ингээд сургууль дээр ингээд эцэг эхчүүд нэг нэгээр ингээд хүүхдүүдийг ингээд сургуулиас нь аваад гэрлэгээ ингээд өдөр хөнжүүлэх рүү ингээд хөргөж өгöd ингээд явтыг. Тэгэнгүүт ингээд нөгөө хүүхдүүд чинь ингээд амар ингээд бужигналдаал ингээд би ингээд хөө ингээрээ тэгэрээ гэж ингээд хэлж байгаа шүү дээ. Тэгвэл ингээд нэг хүүхд өө чи гадаад царайтай байна. Гадаад хүн байна. Гадаад болохоор үг чи сонсохгүй гэдэг ч юм уу тий. Бүр яа тийм жоохон хүүхд ингээд бүр ийм багасаа ийм үзэл бодолтой болчихно гингүүд ингээд эргэн тойрных нь одоо эцэг эхчүүд хитрхи үнсэрхэг Япон гэсээр хагаад гадаад хүний хүлээж авах ерөөсөө тийм сэтгэлгээгүй болцсон юм уу? Гимэр яг тийгээд байдаг байхгүй. Тэгэл ерөөл хэцүү л болоод энэ да. Японд хүмүүс амар өндөр настай болоод гадаад ажилтны хэрэгцээ их байна гэж ойлгоод байгаа зүг үү? Гадаад хүмүүс. Тийм тэгээд нөгөө нэг насжилт өндөрцөө тэгээ яг ингээд нэг хэд тодорхой хэмжээний 7 төрлийн яг ажлын салбар дээр хүний хүчний хөлс дутагдаад байгаа. Яг тэр салбар дээрээ гадаадаас яг ингээд адлагчигч визээр хүмүүсийг ингээд авчирч ажилуулдаг. Тэгээ ингээд тэр хүмүүс чинь ихэнх нь Япон хэлэг байгаа. За тэгээ Япон хэлгүй Японд ирвэл тэгэл ер нь л бүр хэцүү л гэж ойлгох хэрэгтэй. Япон хэл жоохон мэддэг тултай л ер нь өдийг бол тэсч амьдэрч ингэж хэлж болно. Япон хэлгүй бол тэгэл ер нь ямарч англи хэлээр ярьчихдаггүй шүү дээ японочууд чинь. Тийм болохоор энэ Японд тэгэл хэлгүүлэл амьдарч чадахгүй. За тэгээд тэр ажилд ирж байгаа хүмүүс нь тэгээд ер нь бол хамгийн хэцүү ажлыг хамгийн өндөр хамгийн хэцүү ажлыг хамгийн урт цагаар тэгээ хамгийн бага цалинтайгаар л ерөөхдөө хийдэг л гэсэн үг байгаа. Би сая баг зүгээр Японы сонсоос өмнө хамгийн тийм юу ялгуурлан гадуурх юу нэгтэн Солонгос болов уу гэж бодсон. Япон ойролцоо байж магадгүй шиг санагдлаа. Тэг яг Солонгостой биш дээрч энэ номгийнхтэй ер нь зөв тэгж санагдсан л да. Эсвэргээр Америк эсвэл Европ ч юм хүмүүс бол амар бас сайн зэ жоохон нэг дэлгэнэх гэх юм уу ингээд нэг жоохон хөндлөөд байгаа тиймэрхүү мэдрэмж байгаад байдаг байхгүй. Гэхдээ ер нь ингээд ажиглаад байхад за нэг Япон биш Солонгос бол нэг 16 улсаас одоо зүүн өмнөд Аз ч гэдэг юм уу ер нь ингээд арай өөртөөсөө буураа тийм улсуудаас ажиллах хүч авч ажилуулад байгаа нэг юм байгаа. Нөгөө талаараа бас нэг 10 за би багцаагаар ярьж байна. Бас нэг 16 улс байлаа гэхэд одоо Герман, Америк ч юм уу ингээд бус улсуудтай харилцаанд ороод ингээд ер нь бол нэг арга хэмжээ боллоо нэг 30 улсын төлөөлөл хөвчлэн харагдаж жишээ те. Одоо гадаад тиймэрхүү улсын хүмүүс Солонгост амьдрах хандлага ихтэй. Тэгээ магадгүй одоо бид нар жишээ нь хэрвээ англи хэл мэддэг байх юм бол англиар Солонгост ирээд явах юм бол хамаагүй хүндлэл нь зүгээр байна. Тэгэхэд солонгосоор яриад явхад гадаад хүн жоохон ингээд яг гайгүй ирнэ. Англи одоо тэрнээс гадаад хүмүүс авчиж байгаас арай доошоо байх гэдэг шүү дээ. За тэгээ хэлгүй бол өшөө доошоо байдаг ч юм уу. Тэгээ миний хувьд гэсээр нь анх ингээд би чи хөдөлмөрийн гэрээгээр ажиллаад үзэж байхад ингээд цуг ажилласан хүмүүс бол нэлээд хэцүү те. Одоо гэрээгээр ажиллах гад ирсэн гэдгээр нь бидний ингээд паспортыг хурааж авчаад өгөхгүй ч юм уу те. Ингээл зүгээр наацхийн тийм юм дээр ингээд одоо тэр чинь хүний эрхэнд баг халдж байгаа асуудал واخгүй юу. Тиймэрхүү юм их харагдаад ер нь тэгэл анх одоо яандаа л гэж боддог байсан. Тэгээ одоо магадгүй хэл ч юм уу ажлын орчин ингээд жоохон өөрчлөгдөд ирэхээр сүүлд одоо юу гэдэг нэлээд гайгүй ажил хийгээд хүмүүстэй ингээд зүгээр ширээний ард суугаад ингээд тэр хүмүүсийн хүндлэлч гэсэн шал өөр тий. Тэгэхээр ингээд миний бодсон юм болохоор ингээд хаана ямар орчинд байна гэдгээс шалтгаалаад ялангуяа хөдөө орнуудад тий. За тэгээ жижиг газруудад бол тийм ялгуурл баг тэргээ нуухгүйгээр ил тод хараал хүртэл хилээл иймэрхүү байдлууд байгаад байдаг. Мэдээж одоо гайгүй газруудад гэх юм бол гараа гайгүй. Гэхдээ ер нь зүгээр би анх 8 онд очиж исэн. Тэгээ сүүлд одоо за Солонгосын соёл одоо дэлхийд нэлээд төгдөг ч юм уу тий. Тэр хэмжээгээр одоо 10 хэд оноос хойш Big Bang Blackpink гэл ингээл BTS гэдэг юм уу тий. Одоо бусад одоо Samsung ч гэдэг юм ингээд дэлхийд сайн болоод ирсэн. Ерөнхийдөө жоохон өөрсдөө нэг жоохон ингээд жоохон юу яагаад байгаа мэдрэмж бас байдаг байхгүй юу? Одоо бид нэр гайгүй тий. Нэг юм юу гэд тийх гээд байгаа нэг жоохон хандлага бас зөвөр мэрсэр бас байгаад байдаг. Тэгэхээр ер нь бол за тэгэл ер нь гадаад англи манглиар та нар солонгос очих юм бол илүү англиар ингээ яриа явах юм бол хамаагүй өөртөө бол ингээ боловсралтай болохыг илүү үзэж байгаа шүү дээ. Тэгэх юм бол тэр талаар нь хүлээж авах гээд байна. Тэгээд хүүхдүүд ч гэдэг юм уу түрүүн бас яжсэн сургууль сурахад одоо дээрлэхэлтийн тухай нэлээ гардаг шүү дээ. Манай хамаатны дүү солонгос 5 настай очиж исэн. Одоо том залуу л да. Тэгээ ямар ч байсан
гадаад хүүхэд гэдгээ нуугаад одоо яг хөө солонгос царайтай учраас одоо бид нар ч монголчууд учраас царай ялгагдахгүй учраас анханасаа бүр тэрийг тас нуугаа явцгаа байхгүй. Тэгэхээр цуг нэг ангид нь Индонез хүүхэд байсан чинь тэр нь амар их одоо дээрлэхүүлдэг, гадуурхагддаг. Тэрийг хараад өөрийнхөө монгол гэдээс айгаал тас нуугаал ингээ явж исэн бас зүйлүүд байгаад идэг. Тэгэхээр ер нь бол тийм бас нэг үлдсэн юм байгаад идэг. Тэгээ одоо өөртөө гайгүй одоо юу гэдэг глобал одоо United гэдэг юм иймэрхүү чиглэл рүү зорилго тавиад байгаа байх. Гэхдээ ер нь бол бас тэр юмнууд нь бол бүрэн сайн болж чадахгүй байгаад байгаа. Тийм санагддаг. Тий. Япончууд одоо нүүрэн дээр нь бол хэзээ арай улаан цайм одоо чи хармаар улс руугаа буцсан бус гэж бол хэлэхгүй шүү дээ тий. Гэтэ ингээд одоо thread дээр ингээд оронгууд ингээд битүү үзэн ядсан гадаад гүн үзэн ядсан сэтгэл пост амар их байдаг шүү дээ. Зүгээр ингээд нэг хүн ингээд их сургуулаа төгслөө гэл дипломо бариад ингээд зургаад шинэ постлоход орон битүү японочууд улс руу гараач юу хийгээд байгаа юм бэ? Улс руу гараач гэл тий. Тэгээ одоо яг ингээд гадаад хүнд Японы яг ингээд ерөөхдөө их системүүд яг ижилхэн тэгш үйлчлдэг байхгүй. Одоо шинэ Япон хүмүүс одоо үнгүү төрдөг гэхэд Японд амьдарч байгаа гадаадууд ч гэсэн үнгүү төрдөг ч юм уу тий. Тэгмүүд ингээ яахлаар энэ гадаадууд ингэж бидний мөнгөөр бидний татвараар ингэж байгаа бид нар ингэ ёсгүй штэ мөнгө төлөөлөөч гээл тий. Уг ингээл бид нар ч гэсэн өөртөө татвараа төлөөлөл ингээл явж байгаа штэ тий. Тэгэхээр ингээл тийм үзэн ядалт бол маш. Гэтэ сая тэр сошиалт хаан юунууд харьцангуй гайгүй байгаа юм байна. Ялангуяа Монголтой холбоотой нь болохоор Япончуудад дургу, Хятадуудад дургу, тэнгууд одоо ингээд юу монголчууд зайлвал нэг тэднэрт тариадах нь гайгүй гэдэг юм. Ямар ч байсан харангуут. Монгол арай гайгүй. Тэг эрэг комент аваад. Тэг санагдсан шүү. Японд ч гэсэн монголчууд ихэвчлэн жоохон дээд боловсролтой байдаг юм гэдэг. Нөгөө их сургуулаар ирдэг болохоор яг хар бор ажиллаар ирдэг үеийн хүмүүс байсан юм шиг юм байгаа. Яг оюутны визээр ирээл тэгээд ажил хийсээр хагаад явцсан ч юм уу, сколд үлдсэн ч юм уу тий. Гэтэ ихэвчлэн одоо ер нь Герман руу ялангуяа Германы ихтэй сургуулиуд үн төлбөргүй учраас илүү их сургууль сурах гэж монголчууд ирдэг. Тэгээд скол бол Ausbildung гэдээ бас байдаг. Тэрийг одоо монголоор юу гэдэг юм бол ажиллангаа мэргэжил эзэмшдэг тийм дундын төвшинний боловсрол болгодог гэх юм уу. Тэгээ тэрийг өргөжлүүлээд цаашаа их сургууль сурж бас болно л доо. Тэгээ тиймэрхүү л чиглэлээр ирдэг учраас Монгол энд байдаг монголчууд ихэвчлэн айгуу боловсролтой хэлний мэдлэг сайтай байдаг болохоор нэг бас одоо муу ч юм уу дургуу дүү ч юм уу хүмүүсийн дунд бол ордоггүй юм шиг санагдаад байна. Юу одоо төгсгөл нь хэдүүлээ яг юу яач. Өнөөдөр оршил бол уг нь баг байсан. Гэхдээ яг үндсэн ба ясаар их юм яачлаа. Одоо бид нэр эх 7 хоног болохоор наадам байгаа шүү дээ. Тэгээ наадамлаад ингээд тэрний дараа 7 хоногоос уулзах. Тэгэхээр улсуудад бас монголчууд маань яаж наадж чинь хизээ наадам хийхээр байна. Хотуудад нь яаж тэр талаар нэг гоё мэдээлэл өгөөч. Наадам хэр гийлж чинь байна. Тэгээ манай наадам маргааш болж байгаа. Австралийн Сидней наадам. Тэгээд энэ ч бас шинэ холбоо байгуулагдаад тэр холбоо маань бас дан залуучуудаас бүрдсэн холбоо. Бас гайгүй юм хийгээд байгаа. Сүүлийн 2 ч наадмыг өнөө зохион байгуулсан. Ямар ч байсан арай шинэлэг байж чадж байгаа. Ном сумын харваг бас нэмсэн баг шиг үлээ. Наадам дээр би ч тэгээд ер нь нэг очиод хуушураа идэл тэгээд гардیں۔ Дөө нэгч тэгэж бас тэр очиж мачаад янз бүр болоод бид хүмүүсээс дуулахад ямар ч байсан тэгжсэн. Тэгээд маргааш бол ямар ч байсан болох юм билээ манай наадам. Очихоо чи. Би маргааш амжуул очинд бас хуушур авах гэж очих маань. Маргааш нөө манай хүү тэмцээнтэй. Тэмцээнд нь очичвал тэгээд нэг өдөөс хойш нэг очиж хуушур идэл тэгээд ирэх баг та. 70 ирэх дээр болох юм билээ. Ирэх маргаашийн наадам. Бүх барилдаа сакс тоглох уу? Бүх барилд нь хүүхдийн барилдаан болно. Тэгээд ном сум харван тий. Хүүхэд уралдуулдаг ч илүү яадаг билээ. Бас тийм юм болдог баха. Тий нэг юу шиг гэл модон морь гэж байгаа юм шиг яадаг штэ тий. Нэг хөргө уралдуулж даагны уралдуулж нийлдэг л. Тий нэг тийм болоод идэг баха. Чикагогийн наадам болохоор энэ жил 7 сарын 11-нд яг баянаад харж байгаа. Тэгээд Америк дахь монголчууд бол Лос Анжелес, Сиэтл, Чикаго, DC гээд ер нь бол 4 том хотод ер нь бол хуваагддаг. Тэгээд
одоо тэдгээр хотууд бол илүү олон монголчууд одоо амьдардаг хотууд гэсэн үг. Тэр хотууд маань Цагаан сайр, Наадам гэх мэтчлэн баяруудыг арай өөргөн дэлгэрч хэмнэлдэг байгаа. Чикаго бол миний бодлоор хамгийн том нь гэж магадгүй. Наадмын комс гэж тустай байдаг. Манай Чикаго ч бүр консул болсон. Тэгээд одоо Монгол улсаас Чикаго хотод байгаа. Монгол соёлын төв гэж нэгсэн. Тэгээд ийм 4 давхар байрлаж аваад тэгээд энэ Монгол соёлын одоо хэлхтэй одоо үйл ажиллагаа гоё. Монгол бүжгийн сургалт байгаа. Оо вау. Тэгээд зөндөө монголчуудад чиглэсэн үйл ажиллагаа байдаг. Сур харвааны сургалт байдаг. Ер нь бол нэг одоо энд барилддаг хүмүүс байна. Бүхний барилдаан бол бас болно. Хүүхдийн баярыг бас тэмдэглэдэг манай. Тэгээд нөгөө нэг наадмаар болохоор ер нь бол хүмүүс хойш ирдэг. Нэг юм том одоо паркинг төрөөсчдөг байхгүй. Тэгэл тэндээ нөгөө нэг паркинг машина тавиал бөөнөр очиод жижиг вендорууд гарна. Одоо манай Чикаго ч 4-5 Монгол ресторантай. Тэр ресторанууд маань одоо тэгэл нэзэтаа чинь тэгээд дээрээс манай Чикаго хэдэн бас артистуудтай тэгээд BX маань байна. Оо тийштэй. Тоонаа авсараа. Тийм тоглолт болдог. Тэгээд наадмын after party гэж болно. Наадмаар бас тоглолт болно. Төрөчлийн наадмаар уука ирсэн байсан санагдаад байна. Тийм ер нь бол тэгээд боломжоор бас хөөх юм хийдгээ. Чикагогийн бас бүх барилдсан хүмүүсийг Чикагогийн начин билүү цол өгөөд идэг тиймэрхүү юм баг байсан уу? Би нэг найзыг тийм юу сонсчих шиг бас нэлээд дээр үед л тэгэл бас зохион байгуул сайтай хийгээд ах шиг байдаг шүү дээ. Харахад гоё харагддаг. Тийм одоо би чинь нөгөө нэг яг сайн бас нөгөө нэг юмнууд нэг оролцдог. Сонсоод тахад бол цол өгнө яг нөгөө нэг тустай комс гэж байгаа учраас яг ингэ тустай тэгээд хүн юм байж сайн оролцоотой юм шиг надад санагддаг. Маш олон хүмүүс оролцдог байгаа. Тэгээд өөр хүмүүс ирж оролцдог. Окей. Нэр би юу марччих. Энд нэг шагаа харваа гэж байдаг шнээр амар шагаа харваа бүр амар их хүмүүс сонирхдаг манай энэ чинь. Тэгээд Европ руу тэмцээнд явна, Америк руу тэмцээнд явна. Тэгээд очсон газар болгондоо дандаа тэгэл төрүүлээр цомыг аваад авчираад байт юм билээ. Тэгэл бараг 7 хоног болгон манай энэ хажуу талын манайхыг хажуу талтаа энэ Стефен Коригийн сангаар баригдсан заалтай байхгүй юу. Тэр заалных нэг өрөөнд нь бараг 7 хоног болгоно манай шагаач тэгээ шагаа харвал байж идэг. Тэгээд улсын наадам цагаан сарын шагаа харваа хоёроор бас нэг аймгийн цол олгодог болчихсон юм байлээ. Зөв. Тийм болохоор бүр амар их одоо хөгжиж эндээс бас тэгээ нэлээд хэдэн хүмүүс аймгийн цол мал авсан юм байлээ шүү нэр. Шагаагаа мартсан биш. Гомдох үед үзээд. Берлинд бол айгүй олон тийм төрийн хүмүүс байгууллага байдаг. Сэлчин сайдын яам яг энэ Берлинд байдаг. Тэгээд Баянгол дүүрэг, тэгээд Берлиний Schönefeld гээд хоёр дүүрэг хоорондоо партнер гэж явдаг болохоор Schönefeldд яг Баянгол дүүрэгтэй хамтраад уулын жил болгон наадам болдог байсан. Тэгээд яг энэ жил юу болж байгааг би яг сайн мэдэхгүй байна. Яа тэгэхээр би хувьдаа миний нөхөр яг наадмаар төрсөн байхгүй. Тэгэхээр бас төрсөн өдөр болдог учраас айл энэ бас нэг зохицуулсан. Тэгээ энэ жил бол би хувьдаа наадмаар явахгүй. Гэхдээ яг хизээ юу болох юм бас хэдүүсээ хараагүй л байна. Ямар ч тач тийм том хэмжээний наадам болдیں۔ Тэгээд хөөрхөн морьзоор онуулн нэг амар уралдаан хэмжээний болохгүй. Тэгээд бас нэг юм герман айл гэдэг яг Монгол гэр дотор Берлинд амьдардаг. Тэгээд тэр айл жишээлбэл ном сум харуулна хүүхдүүдэд. Тэгээд өөртөө бүр яг ингээд Монгол дээлээ өмсөж Монгол гэр дотор амьдардаг тийм айл байдаг. Тийм тэгээд өөр хотуудад бас нэлийн гоё наадам болдог юм шиг юм байлээ. Би өдөртөө очиж үзээгүй. Берлин болохоор л ер нь ол очдөг байсан. За би бол Японд ирээд нэг ч наадам тэмдэглэж үзэж байгаагүй. Яг Японд болохоор нэг хаврын баяр гэж байдаг. Тэр нь болохоор яг 5 сарын яг амралтын Golden Week гэж яг Японд даяар амардаг. Тэр хаврын баяр гэдэг үеэр яг ингээ Японд даяар амьдардаг бүх монголчууд ерөөхдөө яг Токио ч юм уу Сайтама ч юм яг тийм газар цуглараад тэгээд ингээ яг нэг наадам шиг
үйл ажиллагаа ерөөхдөө зохион байгуулдаг. Түүнээс яг 7 сарын 11-ээс одоо яг наадмын үеэр болж ерөөсөө баг тийм арга хэмжээ болтгоо гэж бодож байна. Яг Токио митийн яг ингээ монголчууд олон цуглардаг газруудад яг ингээ хэсэг бөөндөө уулзгаад ингээ юм зохион байгуулдаг байж магадгүй. Миний амьдардаг одоо Нагано мужид бол монголчууд угаасаа маш цөөхөн. Тийм болохоор ер нь бол хийж байгаагүй. Гэхдээ яг би нэг сэний Facebook group нэгээд тэгээ ингээд Наганууд амьдардаг хэдэн монголчуудаа ер нь цуглуулж авсан байгаа. Жаваа хэдэн хүмүүс бас байдаг нэлээ. Тэгээд яг бөөндөө нэг танилцах маягаар уулзалтаад энэ 7 сарын 11 биш л те 18-нд ерөөхдөө уулзалтаж тийг махшаарч эцгээе гэж одоо ирсэн байгаа. Намайг зохион байгуулах наадам байгаа биш үү арга. Тийм байна. Тооцоогоо яах чинь ярихгүй тийм. Тэгэл яг л хуваагаал гарна да. Солонгосынх бол ямар ч байсан би бас нэг наадам зохион байгуулах групп юунд нь бол байгаад байгаа. Өнөөдөр харсан Чоноо нотын наадам болж байсан. Маргааш болонгуудад Үжин бүгэ хотод нь болохоор 7 сарын 5-нд байгаа. Гэхдээ яг ер нь бол өнгөрсөн жил жишээ нь одоо энэ гадаад харилцааны яамнаас бас дэлхийн монголчуудын наадам гэж үг нь хийгээд тэгээ Бэлэг хотод хийсэн. Тэгээ тэрэн дээр бид нэр бас гадаад харилцааны яам манайх нөө хэлний чандах гэдгээрээ төрийн бусаараа очиод оролцоод тэгээд ялч айгуу гой том наадам хийгээд те бараг 5-10 мянган ирсэн баг гадаад хүмүүс гэсэн ирээд Монгол соёл тоглолтууд хараад шагаа бол үнэхээр алдсан байлээ нэрээ тэр асруудтайгаа ирээд харангуйч энд Англи Герман хоёр тоглож ийн энэ талд ингээд одоо Чех мэх гэл ингээд зүгээр зэрэгцээ тэр чи 20 дэ асартай тэгээд бүгдээрээ ингээд айгүй гоё тоглолт юм байлээ. Тэгээ наадам ямар ч байсан тэгж хийжсэн. Уг нь энэ жил Солонгост хийгдэн гэж яриад Америкийг ярьж байгаад Америк руу жоохон амжихааргүй байна. Ирэх жил мэл гэж яригдаад Солонгос руу гэжсэн. Тэгэл 9 сар руу нэг хойшлоод эсвэл цуцлагдсан нь ямар ч байсан нэгдсэн наадам хийх гэх тэр нь бол ер нь 2-3 жил яригдлаа. Тэгэл ковид гэж завсарлаа. Ер нь тэгэл бүтэлтэй болж өгөхгүй яваад байна. Маргааш ямар ч байсан бас ер нь хотуудаараа ингээд Солонгост болохоор наадам хийгээ явцдаг. Тийм наадмууд бол байна лээ. За тэгээ хэдүүлээ зарим нь оройтой зарим нь өглөө эрд босоод одоо тэгээд амралтын өдрөө гоё цаг зав гаргаад зарцуулж байгаад нь баярлалаа. Товчхон явъя гэж бодсон хэрнээ тэгэл баг бид нар 2 цаг ярьчлаа шүү дээ. Ялч гэдэгс бас яриад сонирхолтой байна л да бас. Харин тийм. За тэгээд цаг заваа зарцуулсан баярлалаа. Хэдүүлээ сэдвээ бол ерөөхдөө баг дараахаа сэдвийг эхний багийн явруулснаар баг ярьчихад болох баха гэж харж штэ. Нөгөө юм дээрээ. Тийм. Өөр намтай байна уу тэгээд гайгүй бол тэгээд сайхан надаараа энэ хотод л гэдэг. За сайхан надаараа. Бэлтийн өдрүүдээ гоё өнгөрүүлээрэй. За та хэдийгээ бас цаг зав гаргасан баярлалаа. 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 За баярлалаа. Баяртай.